За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн уншлагаар болохоор ирээд байгаас ирж байгаа мессеж гэдэг уншлагын тэгээ та бүхэн маань 1 2 3 гэсэн группээс сонголтоо хийгээд уншлагаа хүлээн авч сонсоорой. За тэгээд нөгөө хөзөр сонголтоо хийж амжаагүй байхад байхгүй болчиход байна гэд хүмүүс хэлээд байгаа. Тэгэхээр нөгөө та бүхэн маань бичлэгээ зогсоож байгаад анхаарлаа төвлөрүүлж байгаа. Тэгээд энэ группүүдээсээ сонгоод уншлагаа хүлээн авч сонсоорой заа юу. За ингээд 1-р группийн уншлагыг эхлэе. За та бүхэнд ирээдүйгээс юу хэлж гэнэ вэ гэхээр өөрийн ажил үйлсийг дэлгэр тэгш бүтээмжтэй явуулахыг хүсвэл бусдад ихийнх нь тусдаа тэмтэй яваараа гэж байна. Зөвхөн нөгөө амин хуваа хичээлгүй өөрийнхөө хэмжээнд өөрийн чинь нөгөө туслах боломжтой юмд дандаа нөгөө тусламжийн гараа сунгаж яваараа гэдэг тийм юм хэлж шээ заа юу. Тэгээд нөгөө амьдрал дээр чинь асар их олон өөрчлөлтүүд гарна. Одоо эхлэл нь өөрчлөлтийн чинь эхлэл тавигдсан явж байгаа гинэ. Тэгэхээр тэр өөрчлөлтийг хүлээж авахаасаа гэдэг юм уу эсвэл гинтийн өөрчлөлтөнд орохоос эмэх шаардлагагүй шүү гэж байна. Тэгээд энэ өөрчлөлт одоо яадаг бол ийдэг бол гэд санаа чиглэж зогсох юм байхгүй шүү гэдэг тийм мессежийг хэлж шээ заа юу. Тэгээд нөгөө өөрөө ингээд нөгөө чадлагчийг хураасан бид та тэнхээтэй явна гэж байна. Ирээдүйд заа юу. Тэгээд хамгийн гол нь та бүхэн маань нөгөө амьдралын явцдаа нөгөө шийдвэрээ аягүй сайн тийм ухамсартайгаар шийдвэр гаргаж яваараа. Тэгэхгүй бол нөгөө баг зэргийн тийм ажил карьер амьдрал дээр нэг тийм баг зэргийн алдагдал хүлээгээд гундаж тунах үе гарч ирнэ гинэ. Тэгэхээр нөгөө энийг нөгөө зөв гаргалгаагаар зөв тийшин залаараа гэдэг юм хэлж байна. Тэгээд нөгөө тусламж дэмжлэг өгөөрөө гэдгсэн шүү дээ тий бусдад. Тэгэхээр өөрөө ч бас тусламж дэмжлэг шаардлагатай болвол тэр тусламж дэмжлэгийг заавал аваараа гэж байна. Тэгээл нөгөө нэг ганц тайчин ганцаардахгүй гэдэг шиг бүхнийг болгочих гол бүтээч гээл ингэж гөөхийнхээ оронд бусдад ч тусал дэмж бусдаас тусламж дэмжлэг ав гэж байна. Тэгэж явсны дараа үр дүн асар эерэг гарна гинэ. Тэгэхээр энийг ингээд аягүй сайн бодолцох хэрэгтэй юм байна. Тэгээд бусдаа бас их юм нийтдээ яваараа, олонтойгоо яваараа тэгжээж нөгөө өөрийн чинь нөгөө бүх юм дэлгэрэх юм байна. Тэгээд энэ дээр нөгөө яг энэ группийг нөгөө санхүүгийн эрх чөлөөг хүсэн хүлээж байгаа хүмүүс сонсож байна. Нийтвэрт. Хоёрдугаарт болохоор гэр бүлийн халуун талаан энергийг хүсэж байгаа хүмүүс сонсож байна. Нөгөө асар их тийм гэр бүлтэй, хайртай, халамжтай, төшигтэй, тулгууртай, үртэй, үндэстэй, дэлгэр зайтай явахыг хүсэж байгаа хүмүүс сонсож байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэлээдгүй их өөрчлөлтүүд гарна гэсэн шүү дээ тий. Тэгэхээр тэр өөрчлөлтийнхаа замналыг л зөв тавьчих. Тэгжээж энэ бүхэн чинь нөгөө өөрийн чинь санснаар бий болно. Тэгээд нөгөө одоо энэ дээр санхүүгийн эрх чөлөө нь хамгийн түрүүнд биелсэн байх болно гинэ. Одоо нөгөө хүн хоорондын харилцаа нь нэг жоохон тийм юутай байгаад байх юм. Баг зэргийн хаагдмал тийм байна. Тэгэхээр нөгөө бусдад тусалж бусдаас дэмжлэг авах гэдгсэн шүү дээ тий. Тэгэхээр нөгөө хитрхи их тийм нөгөө өөртөө итгэлтэй бардам хүүтэн хөндөй эсвэл өмнөх он жилүүдийн гомдлыг цэжиндээ хургаж бусдад бити хатуурахаараа. За магадгүй энэ дээр ингээд нөгөө бусдад гомдсон хүмүүс аягүй их байдаг байхгүй юу? Одоо хайртай хүндээ хамгийн ихээрээ гомдсон, хайртай найзтай хамгийн ихээрээ гомдсон ийм хүмүүс ингээд сонсоод байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө за та тухайн тэр хувь хүнд нь гомдсон шүү. Тэрийг аягүй сайн бодорой. Тухайн тэр хүнд тэр хүний гаргасан тэр зан чанар үйлдэлт нь гомдсон. Тийм бэжэж олныг
бити хамарч гомдороо. Тэгж хэлж шүү. За ирээдүгээс чинь өөрт чинь тийм сануулга хэлж байна. Яг харахгүй шүү. За юу. Тэгэхээр энэ нөгөө та гомдсон бол тухайн хүндээ л гомд. Тэ. Тэрний эргэн тойрны хүрээллийг нь хамж базаж хамрах хүрээг нь айгүй томсгож бити гомд. Одоо хайртай татны хүндээ гомдчихингуудаа тэдний ойрын хүрээллийн найз нөхөд нь тэгээд нөгөө гэр бүлд нь аав ээж амрагт саданд нь аав ээжд нь ах дүүд нь найз нөхөд нь ингэж нөгөө хэр бүртгэн халдааж ингэж том нуурнаар бити гомд. За юу. Тэгээд нөгөө ажил хамт олон дээрээ ч гэсэн нэг юм баг зэргийн саатаа бэрхшээлтэй ингээл одоо нэг өөрөөс чинь болцсон тийм зүйл байлаа гэж бодоход байна шүү дээ тий. Бүх нийтээр за би угаасаа энэ ажлаасаа болчихъя. Угаасаа ядаргаа ингээд одоо энэ багийн ажиллагаа байсан ч гэсэн энэ хүнээс шалтгаалсан шүү дээ ч гэдэг юм уу. Ингээл юу яагаад бусад хамт олонтой гомдоод тэгэл ажил үйлсээ солий барья гэж элдв бусын нөгөө зар өөр ажил юу одоо юу эхэлчихээр байна, юу болцохоор байна гэд ингээд тайгаад байх өндөр магадaltaй хүмүүс байна. Тэгээд тэрнийх нь эхлэл нь ч тавигдсан явж байгаа хүмүүс гэж гарч ишүү заа юу. Тэгэхээр нөгөө энэ дээр ингээд аягүй сайн бодоорой. Тэгээд нөгөө би хүмүүсийг ойлгоод байхад хүмүүс намайг ойлгохгүй байна гэдэг гомдол байна. Энэ гомдол сэтгэл зүрхний бие бэлтрийн ядарлаа хизээж бити үүрч ирээрээ гэж ирээдүй чинь тэгж хэлж байна. Энэ бүхнийг ардаа орхичоод сэлмүүнээр инээдтэй, ханиадтай, баяртай, хөөртөө сэтгэлийн амар амгалан гэдэлсэн байдлаар ирээдүйд ирээрээ. Одоогийн байдлаараа бити ингээд хамаг юм ингээд хатуурхал юмаа бүгдийг нь үрчээд бити ингэж юуг өдөр хоногийг өнгөрөөж урагшлаараа гэж энэ заа юу. Энийг ардаа үлдээхийн үлдээж хаяхын хаяж засахын засаж тэгчээд ирээдүйн рүүгээ ирээрээ гэж байна. Яг харахгүй би сэтгэл зүрхний маш их тийм ядрал гэмтэл одоо сэтгэл готролд орж байгаа өөрөө өөрийгөө ялан дийлэх гэж байгаа ийм хүмүүс бас сонсож байгаа байхгүй юу. Тэгээд их гомдлоо ингээд тайлах хэрэгтэй. Тэгээд дээр нь ингээд нөгөө удам мөксааныхаа өвөг дээдсийнхаа тэр их сайхан сургаал инэрлийг сонсох хэрэгтэй. Их сайхан дэмжлэгийг авах хэрэгтэй. Тэгээд нөгөө нэг өөрөө өөрсдийнхөө амь амьдрал зам өрөө ингээд хөөгөөд явцгаачдаг тийм хүмүүс байгаа байхгүй юу. Тэнгүүтээ нөгөө ард нь нөгөө та бүхнийг ингээд нөгөө нэг ивэж байгаа ивэх ёстой, сургаал үгээ айлдах ёстой. Тэр ингээд нөгөө удмын настайчууд аав ээж өвөө эмээ юу гэдгийг наах заваг ах нар те тэр хүмүүсээсээ нөгөө амьдралын утга учир мөн чанарыг бас ингээд сураад нэг удаа сургаал үгийн сонсчороо гэдэг тийм мессежийг хэлж шүү. За юу тэд нар ингээд та бүхэнд маш их тийм халуун дулаанаар ивэлж инхрийлж үйл тавиланч нь хөөрхөөс биш хатуурхаж ингэж юу яахгүй л гэж юм да. Холдуулахгүй гэдэг юм. Тэгэхээр нөгөө хоорондоо их хол хүндий зайтай хоорондоо их ярилцдаггүй, очдгоо. Тэгээл те нэг баяр ёслол ч юм уу нэг тиймэрхүү байдлаар уулзч учрал нэг амар мэндийг асуучдаг иймэрхүү харилцаатай яваад байна гинэ. Тэгэхээр энэ харилцаа нь жоохон буруу байна гэж байна. Тэгээд нөгөө нэг амьдралын тойрогтой атгах хүний үйл тавилан бити оруулаарай гэж байна. За юу энийг ойлгож байна уу тий? Одоо нэг өөрийнхөө амьдралын тойрогт атгах хүний тавилан бити оруулаарай. Хорон муул санаатай хоёр жим юутай үнэн төрөхгүй хоёр нүртэй тиймэрхүү хүмүүсээс их болгоомжилж өөрийнхөө галын төргийг бадрааж хамгаал гинэ. Энэ нөгөө гал голомтондоо ариун сайхнаар ингээд цогцлох гадны 3 дахь читгэдийн тавилангаас хамгаалах иймэрхүү зүйлүүдийг хийх шаардлагатай хүмүүс бас сонсоод байна. Энийгээ сайхан хамгаалж явах ёстой шүү гэж юм. Тэгээд ядарлаа дагуулж буй ирээрээ гэж түрүү хэлсэн те. Энийг бас дахин анхааруулж шүү. За юу. За тэгээд өргөө гэрийнхаа хонд ханан дээр өнг үзэмж алдсан
ялангуяа усан цэнхэрч нөгөө цагаан гэхэд цагаан биш саарал өнгийн үйл тавилан зурсан хөргөлсөн байж болно. Энэ тавилгынхаа юуг нь жоохон зай завсрын нэг жоохон зөв болоод байлгах хэрэгтэй л гэж юм да. Тэгээд нөгөө ер нь энерги нь айгүй тийм сулдсан тийм юутал юм байна. Тэрийг тэгж анхааруулж шүү за. За тэгээд нөгөө ирээдүйн чинь болохоор өөрийнх чинь нар шиг мандаж ирээрээ гинэ. Бүх зүйлийг ялан дийлчихэд. Нар шиг мандаж ирээрээ, баясаж ирээрээ, зингэж ирээрээ. Ягаад ч юм энэ дээр ингээд нөгөө айгүй их тийм зүрхэндээ хутга шалгацсан гээ элчмэрч юм шиг тийм айхтар юм зүрх сэтгэлийн нөгөө гансрал гомдлыг авцсан хүмүүс сонсоод байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө ирээдүйдээ энэ их гансрлаа бити юу дагуулж ирээрээ гээд ингээд бүр өөрт чинь ингээд бүр цагаан хоолоогоор чанга хэрэгчээр ингээд хилж байгаа юм шиг дахин ингэж хэлүүлж байна. За юу. Айгуу сайн бодоорой. Тэгээд нөгөө нэг тусламж дэмжлэг авж байгаа хүн авахыг хүсэж байгаа хүмүүс хэрвээ ингээд за тэр ч надад нэг тусалчих байх та гэж бодсон юм байвал нь маш их ихтгэлтэйгээр тэр тусламж дэмжлэгийг ав. Тэгэл өөрөө болгочих гол бүтээч гээл ингээл яваад иж боломгүй байна. Тэгээд нь шүү дээ. Дээгүүрээ нөгөө нэг улаан өнгийн идэл хэрэглэл өмсөж болно заяа. Улаан өнгийн идэл өмсөж хэрэглэж болно. Гэхдээ улаан өнгийн гутал бити өмсөөрөө гэж байна. Улаан өнгийн гутал ер нь өрт чинь одоо нөгөө ирээдүйлөө алхахад улаан өнгийн гутал чинь цохимжгүй шүү гэж шүү заяа. Тэгэхээр трийг аягүй сайн бодоорой за. Тэгээд нөгөө зарим хүмүүсийн хувьд нөгөө өөрчлөлт нь юу гэдэг юм. Зөв тал руугаа одоо өөрчлөлтөнд орж байгаа хүмүүс байхад зарим нь ингээд нөгөө буруу тал руугаа бас ингээд өөрчлөлтөнд унал тусалтанд ороод яваад байна гэж байна. Тэгэхээр нөгөө нэг айгүй их сайн бодож болгож юу ягараа зам мөрөө их зөв юу яа шүү гэд хэлсэн шүү дээ тий. За тэгээд ингэж хэлж шүү заа юу. Амьдрал юм хойно босох үе байна, бүдрэх үе байна гинэ. Тэгээд тэрэн дээр бити ингэж шархлаараа, бити гундаараа боссон болвол нөгөө унсан болвол шороогоо гүгээд урагшилдаг, давшилдаг байгаараа гинэ. Бити ийм нэг жоохон сэтгэл зүйн ийм сонин гуниглалт бүү авт. Хүмүүн биеийг олж төрнө гэдэг чинь асар их хувь тавилан байхгүй юу? Тэгэхээр нөгөө хувь тавилангаа өөрчлөөд гэгээ гэрэлтэйгээр ирээдүйлөгөө тэмүүл. Ирээдүй чинь өөрийнх чинь нөгөө хүлээгээд байж байгаа. Тэгэхээр нөгөө амьдралд их юм идэвхтэй ингэж амьдрмаар байна. Тэмүүлэлтэй, хүсэлтэй, зоригтой, төлөвлөлттэй дараагийн асуудал үүслээ ихэд дараад нь ямар арга хэмжээ авах вэ гэдэг нэг тийм авах тийм төлөвлөлттэй байх ёстой хүмүүс байна л да. Тэгэхээр нөгөө нэг шантрал тэгэл шантарчдаг. Альва юмд асар их тийм тууштай байгнэ. За тэгээд энэ бүгдийг ингээд хэрэгжүүлсний дараагаар заяа. Та бүхэнд ингээд асар сайхан тийм халуун дулаан энергитэй гэр бүл бий болно гэж байна. Энэ бүгдийг ингээд хэрэгжүүл, даван туул тэр сэтгэл зүйн готрал гансрлаа орхи тавьж явуул тий.
Тэгээд нөгөө нэг хорвоо юу мэддэгдээцээ ирээдүгээс чинь энэ бүхнийг ингээд сонсооч гэд ингээд чанга дугаар хэлж гинэ гэд хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг ингээд амьдрал дээр биелүүлэх шаардлагатай шүү. За. Тэгээд нөгөө нэг ирээдүгээс чинь юу гэж хэлж гин вэ гэхээр одоо нөгөө байнгын их удаан унаж явж байгаа тийм юу байгаа. Машин зэрэг техниктэй холбоотой юм байгаа шүү. За амьдрах өргөө гэрийн хэлээгүй шүү. За юу. Тэгэхээр тэр маш их юм удаан жил одоо хань нөхөр хийсэн, алс замд явсан. За алс зам, ойр зуурын зам юунд ч байсан үргэлж хамт байсан тэр машина техник зөвхөн машин биш. Юу өөр юу гэдгийг тий. Тэрнтэй холбоотой юм зарж өргөе гэж байна. За юу. Тэр юм чинь ингээд амилсан юм шиг хань бараа болж ийн гинэ. За тэгэхээр тэрийг бити зараараа гэж байна. Ямар ч хэл байсан. За яг уу нөгөө маргаалын илэгдэлд ороод эвдэрч гимтээд байгаа болвол сэлбэж зас. За ямар ч байсан ингээд яах вэ тэгээд нөгөө нэг төмөр машин дэргээ ингээд солих байгаа хүмүүс байгаад байгаа бол тэ сольж болно. За юу. Гэхдээ өөрийнхөө тэр унаа тэргийг бити нөгөө зараараа нэмээд авчиж болно шүү дээ. Тэ заавал нэгийг зарж иж нөгөөх нь авна гэсэн юм байхгүй шүү дээ. Тэгэхээр энийг ингээд аюул сайхан бодож байгаа шийдвэрээ гаргаараа. За. Маш их юм удаан жилийн хань болсон одоо эд хөрөнгөө зараад тэгээд дээр нь буцаагаад нөгөө өнгөтэй үзэмжтэй он залууч гэдэг юм уу те. Тэгээд нэг юм бардам байхаар тавилангал авна гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр эд хөрөнгөн дээр тэгж бардам байх тавилан гэхээсээ илүү өөрийнхөө амьдралын зам мөр дээр бардам байх тавилангаа бий болгоо гэдэг юмыг хэлээд дээ шүү. За юу. Тэгэхээр хувь тавилангийн бардамнал эд хөрөнгийн бардамнал хоёр чинь хал хоёр тустай асуудал шүү. За юу. Хувь тавилангийн бардамнал болвол өөрөө нэр хүндтэй, халуун дулаан энергитэй, хань ижилтэй, халуун дулаан энергитэй, гэр бүлтэй, өргөө гэртэй тэгээд ингээд нэг юм уужим амьсгалж дийлэхээр сэтгэлийн амар амгалантай. За яах вэ? Тэгээд нөгөө хүний амьдрал сонин штэ тий салсан сарнсан иймэрхүү хүмүүс бас сонсож байгаа байхгүй юу. Тэгэхээр салсан сарнсан ч хүн нөгөө өөртөө их сэтгэл дүүрэн хувь тавилантай талархалтай хүмүүн заяандаа талархалтай гэрэлтэй гэгээтэй айгүй сайхан явахыг чинь хэлж байгаа шүү. Түүнээс биш одоо яг хуу тэр нөгөө үнэхээр л тэр эд хөрөнгийн юм болвол байж болно л доо. Хүн одоо нөгөө нэг л амьдрч нэг л буцах хорвоо дээр тэгэл хүссэн зүйлээ идэл хэрэглэл явж байгаахыг хүсэж байгаа. Гэхдээ нөгөө хүмүүн тавилангаа хамгийн түрүүнд тэгшил өрн байлгаараа гэдэг имийг л одоо ирээдүгөөс чинь хэлээд шүү. За. За тэгээд нөгөө ирээдүгөөс чинь болвол хязгааргүй боломжийг өөрт чинь илгээн гинэ. Тэр хязгааргүй боломжийг та харин хүлээж аваад хязгааргүй боломжийг хүлээж аваад тэрийг амьдрал дээрээ хэрэгжүүлээд биелүүлээд одоо нөгөө ингээрээ тэгэрээ гэд ингээд хэлж байгаа бүх юмыг ингээд сонсоод тэрийг хэрэгжүүлээд ингээд явж чадах юм бол тэр цагт өстой үнэхээр хувь тавилангийн наран гэрэлтэн. За юу. Өстой үнэхээр ирээдүйн чинь тэгж ам бардам хэлж шүү. За тэгэхээр нөгөө инкчээрээ гэд өөрт чинь ингээд сануулгуулж хэлсэн юм байна. За юу хорвоо дэлхийгээс зүйд нэрээр чинь дамжуулж хэлсэн байж магадгүй. Эсвэл хүн амьтнаас дамжуулж ингэсэн байж магадгүй. Эсвэл одоо нөгөө зөвлөгөө мэдээлэл өгдөг хүмүүс энэ төр байдаг шүү дээ. Тэгээ тэр хүмүүсээр одоо сургалт сурчлагаа юунд ч гэдэг суугаад хүний нэг чих нэгдээд нүд онгоодог шүү дээ. Тэ нүд нэгдээд чих онгоодог шүү дээ. За нэрэл ингээд байгаа да инхгүй болохгүй дээ гэд ингээд дотроо ботцсон мөртлөө тэрийг хизээж хэрэгжүүлээгүй нэгний өөрийн чинь. Тэгээ дээр нь
хизээж хэрэгжүүлэхгүй хизээж тэгэл дүлий дүн боргоод за тэгэндээ гэсэн бодлоос цаашгүй явж исэн гэдэг өөрийг чинь. За одоо тэгж яваад байгаа юм байна. Тэгэнгүүт одоо ингээл за ирээдүйд юм билүүлэн шүү, ингээ шүү, заавал ингээрээ тэгэрээ гэд ингээ дахиад зөндөө олон ингээд мессежийг ингээд өөрт чинь ингээ өгчлөө шүү дээ тий. Тэгэхээр чи тэр бодол донд төрчин гинэ. Алийг хэрэгжүүлэх үү? Яаж хэрэгжүүлэх үү? Тий. Хэн туслах юм бол яах юм бол гэд ингээ бодлогошроод ингээ зогсоод байх юм байна гэж байна. Тэгэхээр ингэх шаардлага байхгүй заа юу. Тэгээд одоо нөгөө сонссон л болвол тэгэл тэрийг хэрэгжүүлж ихэл одоо өөрөөс чинь шалтгааллах зөндөө олон асуудлыг яагаад хэрэгжүүлэхгүй байгаа юм тий ингэж болохгүй байхгүй юу. Тэгэхээр тэрийг хэрэгжүүлээд ингээд явах ёстой шүү гэж шүү. За тэгээд нөгөө нэг одоо гараараа айгүй их юм хийдэг, хөдөлмөрлөдөг, одоо юм бүтээдэг, өвс ургамал тарьдаг, эсвэл идэл хэрэглэлээр юм хийдэг те. Тэр хүмүүс ингээд сонсож байна. Яг өөрийнхөө гараар л ингээд одоо юм бүтээл гаргадаг гэд хэлчмээр юм шиг. Тэр чин чамд маш их тийм зохио шүү заа юу. Айгүй гоё. Өгөөж ивэлээ өгнө. Өдөр ирэх тусам өгнө. Гэтэ тэндээс хизээж өгөөж үлийг хүртэхгүй юм шиг битий тэгж буруу бодороо гэж байна. За юу. Тэгээд нөгөө альва зүйлд их талархалтай, баяртай, цэнгэлтэй ингэж яваараа гэж байна. Тэгээд ягаад ч юм одоо энэ нөгөө ойр дотных нь хүмүүс ингээд өвдцэн. Тэгээд дээрэс нь нөгөө юу илээ. Ойр дотны хүмүүс нь өвдцэн. Тэгээд аврал гуйж байгаа хүмүүс сонсоод байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө тэр хүмүүстэй би түрүү нэг удам угсаа хайртай дотны хүмүүстэй их анхааралтай байгаараа, уулздаг байгаараа, учирдаг байгаараа гэж хэлээдсэн шүү дээ. Тэгэхээр тэрнийг л ингэж давтаж харуулчлах шиг байна л да. Тэгэхээр нөгөө ямар ч байсан энэ хэлсэн үгийг айгуу сайн бодоорой заа юу. Тэгээд тэр нөгөө өвдсөн зовсон хүмүүс байгаа болвол тэр хүмүүсээ одоо анхаарч энергинэ эмнэлэг домлогт нь үзүүлдэг бол үзүүл одоо өөр яах ёстой байдгийг тий. Одоо тэгээд үнэхээр ингээд эмнэлэг домлого нь одоо жоохон хатуу шүү гэд хэлсэн болвол сэтгэлийн амар амгаланг нь идэлүүл заа юу. Их өвдөж байгаа зовж байгаа болвол тэр зовлонг нь одоо яаж нэмэгдэх ёстой юм тий. Тэрийг ингээд нэмэгэл одоо тэгээд нөгөө өвчин завирыг намдаад тэгээд сэтгэлийн амар амгаланг идэлүүл гэж хэлэх гээд шүү за. Тэгээд нөгөө очихыг хүссэн газар орон байдаг бол очихыг хүссэн газарт нь аваач. Их хөнгөн байлга гэдэг мессежийг хэлж байна. Ягаад ч юм яхахгүй энэ дэр нөгөө нэг асар их тийм зөвөртэй ийм байгаад байна. Тэгээд нөгөө нэг энэ одоо удам угсаанаас нь ингээд өвдсөн зовсон ийм хүмүүс байгаа бол өөрт чинь бас нөгөө давхар мессеж илгээж байгаа шүү гэж байна. Тэгэхээр өөрийнхөө биеийг ч гэсэн инэрэн гамна гинэ. За инэрэн гамнараа. Тэгээд тэр цагт бол их сайхан гэрэлтэн гинэ. Тэгээд одоо ирээдүйд чинь өөрт чинь юу гэж хэлж гэнэ вэ гэхээр ирээдүйд чи заавал нэг зүйлийг бүтээсэн байгаараа гинэ. Нэг зүйлийг заавал бүтээсэн бай гэж байна. Тэр нь юу ч хийж болно. Одоо нөгөө хүмүүс ингээл нөгөө би хөх зүү хөндлөн барьж үзээгүй юм штэ тий. Би юм ойж чаддаггүй байхгүй юу гэд ярьдаг штэ. Тэгэхээр та хичээгээд юм уу тэр зүйлийг хийж сурах ч юм уу нэг тий өөртөө нэг юм үр бүтээлтэй заавал нэг юм хийсэн байх ёстой шүү гэж байна. Тэгэхээр амьдралын идэхгүй яваад байгаа хүмүүсийн хувьд бол
амьдралын идэвхтэй тэгээд өөрөө өөрийгөө олсон, уншсан, мэдсэн, судалсан, сургаал үг сонссон, хүнээс үг сонсож сурсан те буйртай, бууцтай тэгээд ямар ч байсан нөгөө ажил алба эрхэлж байгаа бол тэр ажил албандаа зүтгэл гаргасан олны дунд ингээд их маш их юм онцгой байх шаардлагагүй зүгээр л өөрөө өөрийнхөө хувь тавилан дээр онцгойрон гэрэлтсэн тийм байгаараа гэж чинь тийм байж ингэж ирээдүйд ирээрээ гэж чинь тэгээд яхахгүй энэ дээр нэг тийм нөгөө машин дэргэд авах гал хичээгээд ч гэжтэй одоо өнөө маргааш хож авах гэдэг юм эсвэл авцсан ч юм уу эсвэл ингээд машин дэрэгтэй холбоотой юмны анхааруулга түрүүнээс гарч ирээдсэн те тэгсэн чинь тэр машин тэргийг алс замын одоо нөгөө аян замын ерөөл юм аягүй сайхан гэрэлтэй гэгээтэй байлгаж иж алс замдаа гардаг байгаараа гэдэг анхааруулгыг өгч чинь одоо зүс буруу юу яахгүй өнгө зохгүй тийм юм авцсан байгаа хүмүүс байгаад шүү за юу машин тэрэг тэгээд одоо нөгөө ирээдүйд чинь юу гэж хэлж яах гэхээр шүү дээ тий ямар ч байсан ирээдүйд эрэхтэй чи хүнтэй харьцаж сурсан байх юм байна гинэ. Хилцэл хийж чаддаг. Амьдрал дээр ч тэр ажил карьер дээр ч тэр тэгэл өөр өөртөө ингээл хүнтэй нүзэг зүйлэн ойлголцож чаддаггүй нэг юм зан харилцааны хувьд ч юм уу те тэгээд эсвэл одоо нэг хамгийн түвшний найз нөхөртөөгөө хамаагүй ингээл бүх юм ингээл хаппи ингээд байдаг мөртлөө яг амьдрал дээр ажил карьер дээр эсвэл одоо тэр юун дээр аливаа нэг зүйл дээр хүн хоорондын харилцаа нийгмийн харилцаанд орохдоо өөрөө өөрийгөө илэрхийлэх чадамжгүй болчиход байдаг хүмүүс бол өөрөө өөрийгөө нэг брат хизэнэ засалсан те айгүй гоё болцсон байж дийлнэ гэж шүү за тэгээд чи асар их тийм хүчрхэг эрэгтэйчүүд үзэж байгаа бол хүчрхэг джентльмен шиг эр хүн болцсон заа юу бүсгүйчүүд нь маш их тийм ухаан хурц алсыг харсан уужим сэтгэлтэй бүхнийг өнгөрөөсөн тэ айгүй тийм гоё хүний нөгөө төшиг тулгуур одоо гэр бүлийнхээ төшиг тулгуур заа юу чам бүх хүмүүс итгэдэг болцсон чи байхгүй бол бүх юм байхгүй юм шиг санагдах хэмжээнд тэгж үнэлэгдсэн байх юм биш үү за ирээдүйд чинь яг тэр тавиланг харуулж байна нэрээ шүү тэгээд нөгөө би ямар нэг тийм сүртэй гоё ажил төрөл хийдэг ч биш одоо надад тийм гэж юу байх вдэ гэд хизээч нөгөө өөрөө өөрийгөө голохгүй шүү. За юу. Заавал нөгөө нэг албан харилцаа, дипломат харилцаа тим дээр ингэж байж байгаа хүмүүс заавал энийг ингэж юу яана гэсэн үг шин шүү дээ. Энд чинь бүхэл төрлийн ажил алба тий бүх харилцааг нийчилж байгаа байхгүй юу. Тэгэхээр өөрөө өөрийнхөө хийдэг бүтээдэг зүйлийг бодоод тэгээд тэрнтэй ингээд дүүцүүлэн бодоороо за юу. Түүнээс ч одоо өөрөө өөрийгөө голоод унтраагаад миний хийж байгаа чинь байхгүй бүтээсэн чинь байхгүй би одоо цаашаа одоо би юу ч бүтээх юм блэ юу ч хийх юм блэ гэд ингээд өөрөө өөрийгөө голцсон дөнгөлцсөн хүмүүс бас сонсож байна. Тэгэхээр хизээш тэгж бодож болохгүй шүү гэж би хэлэх гээд шүү за. За тэгээд та бүхэн маань тэр байгаль дэлхийтэйгээ их ивэлтэй инэрлэлтэй харьцаарай. За байгаль дэлхийн тогшрлыг бити үзээрэй гэж би хэлж гээд шүү за юу. За тэгээд та бүхнийг маань нөгөө байгаль ондог байгаараа гэж хэлсэн шүү дээ тий. Нөгөө элдв бусын юмыг нөгөө заавал нөгөө олон твитийн халдаагаараа гэсэн шүү дээ. Тий. Одоо нөгөө энгийн жишээгээр тайлбарласан шүү дээ. Тэгээд нөгөө жишээлбэл одоо нэг хүн буруутгах жахад нижгээд нөгөө эргэн тойрныхыг нь хамтд нь буруутгадаг тиймэрхүү байгаад иж болохгүй шүү гэдэг санаалгыг дахиж өгч байна. Тэгээд нөгөө өөр өөртөө их инэрлэлтэй байгаараа тэгээд нөгөө альва юм дээр заавал өөрийгөө хайрлах ёстой хүмүүс бас энэ дээр байгаад биш үү за. Энийг бүр дахин сануулж байна. Тэгээд нөгөө байгаль дэлхийгээ одоо маш сайхан шүтдэг, залбирлаа хийлдэг тийм гэгэн төвшин байгаараа таны нөгөө шашин шүтдэг байна уу, шүтдэггүй байна уу тэр чинь бас сонирн биш шүү за юу. Хүмүүн заяаг олсон л бол бид нэр эвсэж амьдрах ёстой. Байгаль дэлхийтэйгээ за.
байгаль дэлхийтэйгээ, тэнгэр эцэгтэйгээ, нарын ижээтэйгээ бүгдэнд нь эвсэж амьдрах хэрэгтэй. Бид нар ингээд нөгөө альва юм дээр нэгэл нэм томроод одоо би ингэдэг хүн тэгдэг хүн гээд ингээд томроод байгаа боловч амьдрал дээрээ ингээд айгүй их юм алдаа оноотой дотоод дундуур явж байгаа юмнууд бас байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө энэ дээр нөгөө альва амьдрал тэзээч нөгөө ам гарч болохгүй шүү гэдэг юмыг хэлж байна. Тэгээд нөгөө одоо хувь тавилан өөрөө өөрт чинь ингээд бүх зүйлийг өгнө ингээд өгөн заяа. Тэгэхээр нөгөө бага зэргийн хүлээлтийг бий болгоод байна гэж байна. Уг нь ингээд өөрийн чинь хүссэн юм ингээд ирчих гээд идэг. Гэхдээ тэр нь ингээд нэг жоохон амьдралын алхсан мөрөөс холбоотойгоор юм уу? Удам угсааны үйл тавилангаас холбоотой юм уу? Ямар ч байсан нөгөө яг ирэх гэж байгаа юм чинь өөрт чинь бүрэн дүрэн ирж чадахгүй ингээ хаагдмал болчиход байна гэдэг юм хэлж шүү за. Тэгэхээр энэ одоо өөрийн чинь алхсан мөртэй холбоотой байна уу? Эсвэл удам угсааны хатуурхал өвөг дээдсийн тим юмнаас болоод байна уу гэдэг юм аа өөрөө ингээд аюу сайн бодоорой. Тэгээд тэгэхэд хариулт нь гарах учиртай. Хэрвээ тэр хариулт нь гарахгүй байвал ховийн уншлага авч болно заа юу. Тэгээд тэрийгээр ингээд нарийн юмнуудаа тодруулчихнэ. За тэгээд та яаж хийж яагаад энэ нөгөө мөслөгөөс гараараа. Хүүтэн хөндөй, цэвдэг, гомдсон, тунирхсан, сэтгэл зүйн гутрал, тэмцэлтэй холбоотой юмнасаа гараараа. Тэгээд өөрийгөө олоороо, өөртөө эзэн байгаараа. Өрөөлийн даалгавраар биш, өөрийнхөө толгоогоор ингэж явдаг байгаараа гэж хэлчих гээд шүү за. Тэгээд гараараа заавал юм бүтээгээрээ. Ганцсан одоо нөгөө намар болоод навчис шарлаад ундаг штэ тий. Тэгэхээр тэр нөгөө хамгийн түрүүнд хагдарч унах тэр нөгөө навчин битээ байгаараа. За юу. Маш их юм гэгэн тавилантай. Тийм байх ёстой шүү гэж би хэлчих гээд шүү за. За тэгээд өөрт нь нөгөө элдв бусын анхааруулга юм байна уу? Танд өөрт чинь насар их өөрчлөлт хэрэгтэй юм байна. Болц гэж хэлчихнэ би лав. Маш сайхан болц. Гэрэлтэй гигээтэй бай. Болцч болно. Гэхдээ хүний үнэтэй битгий болцоорой. Нэг халуун дүүхтэл нэг юм гоё шатаж амьдрмаар ах юм. Зүрх сэтгэлдээ бадарч амьдрмаар байна. Тийм энерги дутаад энэ танд. За энэ бичлэгийг сонсож байгаа та бүхэнд маань тийм энерги үнэхээр дутмаг байна. Альва зүйлд нөгөө нэг итгэхээ байцсан юм шиг тэгж санагдаад ах юм. Тэгээд нь штий. Өөрөө өөрийгөө хизээж битгий голоороо, өөрөө өөрийгөө хизээж битгий буруутгаараа. Амьдралын явцад зөндөл болон буруутгал үүрсэн дүрсэн хүмүүс сонсож байгаа байхгүй юу. Тэгэхээр тэгэхэд тэгдгүү ээжтэй гэд алдаа оног битгий тэгж нөгөө нэг өөрөө өөртөө их ачаа дараа юм шиг тэгж битгий хийгээрэй за. Маш их харамслалыг өөрөө өөртөө үлдээгээд л тэгээд байх ямар ч шаардлага байхгүй шүү за юу. Тэгээд хаагдмал, боогдмал, дөнгөлөгдсөн юм шиг ингэж амьдрахаа одоо болсон дээргүй юу гэж би хэлчих гээд шүү за юу. За тэгээд нөгөө өөр нөгөө нэг элдв бусын анхааруулга юм байна уу гэдгийг хараад тий за. Ирээдүгээс нь өөр нөгөө нэмэлт ингээд нөгөө юм хэлэх нү гэд хараад тий. За тэгээд түрүүнээс хойш нөгөө юу яасан юм бэ л да. Хэлэх ёстой юмудаа ерөнхийд нь хэлсэн учраас тэр зүйлийг биелүүлж амьдраараа гэж байна. Таныг их тогтвортой бай шүү гэж байна. Одоо нөгөө түрүү нэг түргэн шийдвэр гаргачихвдаа гэд гисэн штэ тий. Тэгэхээр тэрийг аюулсаар бодож ич нэг юм аливаа зүйлийг шийдэх гэж байгаа бол асар их юм улс уртай бодож ич шийдвэрийг гаргадаг байгаараа гэж. Тэгээд нөгөө зүүд нойр нэвгүүдж байгаа ч юм уу эсвэл ингээд нөгөө одоо эс оршихуй ертөнцийн тавилангаас сэвтцэн хүмүүс сонсож байна. Оршихуй ертөнц нь болохоор бид нар өөрсдөө байхгүй юу одоо нөгөө
би яриад та сонсч нэгдэг чинь та хоёр оршихуй ертөнцийн амьдарч байгаа гэсэн үг. Эс оршихуй ертөнцийн буцагсдын тавилан бит бус зүйлийг хэлээд байгаа шүү заа. Тэгэхээр яхахгүй тэрнээс ингээд асар их сэвтсэн, гимтсэн, айсан, ичсэн, сэв бүртгийн олсон, тусламж дэмжлэг авах гэж хичээсэн. Тэр тусламж дэмжлэг нь тэгээд нэг тэр үр өгөөчдөө тусламж дэмжлэг байгаагүй юм шиг, болоогүй юм шиг тийм сэвтэй буртагтаа ингээл нэг юм гинтийн байдлаар ингээд цочсон, гимтсэн тиймэрхүү юм байгаад шүү заа юу. Тэр энэ дээр нэг жоох анхааралтай байх хэрэгтэй юм байна. Тэгээд тэр эс оршихуй ертөнцийн тавилангаас өөрийгөө хамгаалж дандаа тэр нөгөө энерги зүйлс одоо нөгөө хамгаалалт гэдэг нэг хүмүүс ингээд байдаг штэ тий. Тэрийг ингээд сэвтээсэн хүмүүс магадгүй байгаа бах. Тэгвэл тэр сэвтээсэн юмаа ингээд нөгөө буцаад энергижүүлээрэ гэж хэлгээд шүү заа. Я харахгүй тийм сэвтүүлсэн л гээд юм гараад шүү заа. Юу тэгж мессеж шилжээ шүү. Тэгэхээр энэ дээр ингээд нэг онцгойлон анхаарах ёстой юм байна шүү. За тэгээд та бүхэндээ баярлалаа энэ хүртэл сонссонд. Тэгээд ямар ч байсан гарсан бүгдийг хэрэгжүүлээрээ, биелүүлээрээ, игээн тунгалаг байгаараа гэж хэлье. За тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээрээ уулзъя. За ингээд 2 дугаар группийнхаа уншлагыг эхлэе. За та бүхний ирээдүгээс юу хэлж гэнэ вэ гэдгсэн чинь та бүхнийг нөгөө бүх зүйлээ өөрийнхөө хүссэн сансан бодсон бүх зүйлийг бүх нөгөө амьдралаас авч болох гавьяа шагнар бүх юм ингээд авцсан байна гинэ. Уралдаан тэмцээнд орох гээд байдаг юм уу, мэрэгжлийн тамирчид байдаг юм уу те. Эсвэл нь ажил карьер дээр мэрэгжил юмаа дээшлүүлэх гэдэг юм уу, сурах гад боловсрох гэдэг юм уу, дөнгөж эхэлж байгаа одоо цаашаа одоо доктор профессор болтоо сурна нэгэн тэгнэгцэн асар том тийм төлөвлөгөөнийхөө ард гарцсан хийх юмаа хийцэн авах юмаа авцсан ингээд сэтгэл амгалан сууж ийна гэж та бүхнийг маань. Тэгээд нөгөө асар их тийм ялалт тэмдэглэсэн, хундаг тулгсан тийм гэрэлтэй гэгээтэй байна гэж хэлж шүү заа юу. Тэгээд тэгтээ нэг юмыг маш юутаагаар онцгойлон анхааруулж байна. Энэ нь юу байх вэ гэсэн чинь та бүгдийг одоо тэр зүйлийнхаа ингээд эцсийн үдчихлээ шүү дээ тий. Явсаарман байгаад эцсийн үдчихэд тэгээд зогсож болохгүй шүү гэж байна. Би хийдгээ хийцэн хөөн гэл нэг хүмүүс ярьдаг шүү дээ. Тэгээд хийдгээ хийцэн хөөн гэд ингээд нөгөө амьдралын идвэх хүчин чармаалт юмаа сулруулваа гэж байна. Тэгээ бүх зүйлээ хийчихэнгүүтээ тэрнийг ингээд зэврүүлчдэг хүмүүс байдаг шүү дээ тий. Өөр өгөөжийн үргэлжид ингээд хүртээд явж явах байжээж тэгэл тэрийгэ зэврүүлээд орхичдаг юм. Тэгж болохгүй шүү гэж сануулж байна. За тэгээ дээр нь болохоор нөгөө та бүхнийг асар их тийм юунда биедээ ирдээд тэгээд алдагдал хүлээвэ гэж байна. Нөгөө хитрхи их тэгээд нөгөө юмн дээр ингээд омгшоод бардамнаад өөрөө өөрийгөө тийм онцгой нөхцөл байдал руу түлхвэ гэж ирээдүйд чинь хэлж дээ заа юу. Энийг бүр онцгойлон анхааруулж шүү заа. Та бүхэн болвол хүссэн юмаа биелүүлж чадна. Гэхдээ хүссэн юмныхаа ард гарчингуудаа арах чагаад өөрийгөө энэ юун дээр хатуурхалд өртүүлчихвэ гэдэг тийм мессежийг ирээдүйн хэлж шүү заа. Тэгээ та бүхний бүтээсэн зүйл зүтгэл шантралгүй нөгөө нэг шургуу явсны чинь өгөөж хишгэн заавал өөрт чинь ирэх юм байна. Та харин тэрийг зөв зөөлөн хүлээж авч зөв тийшин залж хайр хүндэтгэлийг даагараа л гэсэн үг. Ер нь энгийнээр хэлэх юм бол за юм. Тэгэл би энийг одоо ингэж ийм сэтгэлээрээ ийм нөхцөлд байж байгаад би ингэсэн тэгсэн гэл ингээл аархаал ингээд байх шаардлага байхгүй шүү гэж байна. Тэгээ тэр нөөц одоо нөгөө амьдрал дээрх ингээд бүх юунууд шүү дээ тий. Нөөц бололцоо чинь хязгаарлагдмал байхгүй юу?
Тэрийг аягүй сайн санаарай. Таны бардамнал, таны хичээл зүтгэл бүх юм чинь бас нөгөө хязгаарлагдмал. Дуушшгүй мөнхийн зүйл гэж байхгүй гэдгийг сануулж иш ирээдүйд чинь. За. Тэгэхээр таныг бол асар юм хүчин чармаалттай, гэгийн тавилантай ингээл айхтар юм хүчтэй чадaltaй явж дийлнэ гэж. Хамгийн гол нь таныг их ухаантай байгаараа гэдэг юм хэлж байна. За тэгээд болвол санхүүгийн эрх чөлөө мөлөө болвол зүгээр л асуудалгүй заяа. Ирээдүйд чинь тэгж хэлж байна. Лавл тэр нөгөө мөнгөнд их санаа зовх, санаа шилэх зүйлгүй тийм байна, тийм болсон байна гэдэг юм хэлж байна. Гэхдээ нөгөө хамгийн гол нь та бүхнийг шүү дээ тий. Би түрүү нөгөө нөөц бололцоо чинь их хязгаарлагдмал шүү гэдэг байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр мөнгө санхүү асуудалгүй байсан ч гэсэн мөнгө чинь нөгөө нэг нийгэл мэтгэд ингээ байхгүй болчихдог зүйл байхгүй юу? Тийм учраас нөгөө их ухаантай ариун чимэгч байгаараа гэж байна. За тэгээд бие инрээрээ одоо ингээ баг зэргийн зөөр мовир идлээд ингээл за энэ нэг жоохон өвдөд энэ даа гэд ингээд бодоод явж байгаа хүмүүс байгаа болвол хамгийн түрүүнд бие үзүүл эмнэлэг домлогт орч гэж байна. Тэр жижигхэн зөөр чинь нөгөө баггүй хэмжээнд томорчихвэ гэдэг анхааруулгыг өгч шүү. За тэгэхээр ямар ч байсан биедээ их инрэлтэй. За хүн нөгөө яах вэ дуртай хоол унд юм идэж боллоо л яах вэ. Тэгтээ эрүүл хоолтыг эрхэмлээрээ, эрүүл амьдралыг эрхэмлээрээ гэж байна. Энэ болвол ирээдүгээс чинь өгж байгаа хамгийн том анхааруулга мессеж шүү. За өөрөө өөрийгөө бод. Тэгээд үзүүл. За юу. Тэгээ баг зэргийн юм уу дунд зэргийн ч юм уу зовиртой явж байгаа хүмүүс байна. Тэгээ тэрийгэ бити ингээд өгшүүлээд томруулчаарай. За тэгээд та бүхнийг би баг загсны мах идэхгүй шүү гэд хэлчмээр санагдаж байна. Яагаад ч юм та бүхэнд энэ нөгөө нэг загсны мах захтаа юм бол өөрсөнд чинь зохгүй. Яг нөгөө мэдэж болно гэд хүмүүс одоо эмчнэр ч юм уу зөвлөсөн ч юм уу эсвэл өөрөө их дуртай ч юм уу те ингэж иддэг хүмүүс яагаад байгаа байхгүй юу. Тэгэхээр яагаад энэ дэр болохгүй вэ гэхээр нөгөө хувь тавилангийн тавилан янз чинь зохгүй гэж хэлнэ. Одоо нөгөө газар улсын хорлол морлол гэж элдв бүсийн юмнууд ингээл хүний амьдрал дээр байж лээдэг штэ те. Тэгэхээр тэрнтэй холбоотойгоор өөрт чинь насар их хатуурхна. За юу. Энэ бол нэрээ шүү. Аюу сайн бодоорой. Тэгээд би биш штэ те. Би ч гэжтэй ирээдүгээс чинь л хэлээд байгаа шүү. За юу. Ирээдүгээс чинь чамд юуг анхааруулж, юуг сануулад байна вэ гэждгийг л хараад байгаа шүү дээ. Тэгэхээр ингэж бас хэлээд ах юм. Ягаад ч юм энд удам усааныхаа хүмүүстэй таарамж мутаа ч юм уу эсвэл ээжтэйгээ, эгчтэйгээ, эсвэл хадам ээжтэйгээ ч юм уу те таардгуу, тохирдгуу тэгээд нөгөө хүний сэтгэлд сэв ийдсэн тэгээд нөгөө ижийн гомдолт хийцэн. За тэгээд ижигээ би өстө гомдож үзээгүй штэ. Би өстө ижигээ ингэж халамжилдаг. Тэгж за яг хүн болгон нөгөө ижигээ нөгөө гомдоё гэж боддог л те. Тэгээд гомдоохгүй төлөө явж байгаа. Тэрийг бол би үнэхээр ойлгож байна шүү. За яв. Гэхдээ энэ дээр ягаад ч юм яахарахгүй ихийн гомдол гэдэг юм байна гэдэг юм. Тэгээд тэр ихийн гомдол гэдэг юмыг удаан тээж явж болохгүй шүү. Өршөөл уучлалтын ирчээрээ л гэж юм. За юу. Тэгээд их хүн сонсон штэ. Эсвэл тэгээд нөгөө нэг үр хүүхдүүд одоо яагаад нөгөө нэг ихтэй их талархалтай явдаг вэ гэдгийг нөгөө цөөн болох мэдж байгаа штэ тий. Хүмүүн биеийг одоо ингээл одоо төрүүлээд гидсэндээ бойжуулаад төрүүлээл ингээл өсгөөл одоо хүний зэрэгтэй хүн болгоод явж байгаа штэ.
Тэгээд нөгөө тэгээ ягаад ч минь тэр бас нөгөө юу гэж миний үдээс болохоор нэг нижгээд хүн, нэг биш нижгээд хүн гэдэг нь нэг бус хүн гэсэн үг шүү заа юу. Нэг бус хүн би хизээж ихийн инэрлийг үзээгүй. Ингэчгсэн, тэгчгсэн манай ээжи намайг дөнгөж тэдэн настай байхад гэлтэй хөрх юм. 7 настай байхад тэрнээс ч өмнө тэгэл дөнгөж намайг нэг тэгж нэг мэдээ орж явах гэдэг юм уу те. Тиж байгаа л намайг орхио явцсан шүү дээ. Тэгээ би ингээд айгүй их юм сэтгэл зүйн гансралтай явж байгаа гэд ингээд ярьж байгаа байхгүй юу. Тэгж минутаас илж байна. Тэгээд нөгөө энэ зүйлийг болохоор би одоо нөгөө өөрт чинь ингэж хэлж байгаа байхгүй юу. Тэр бүх гансарлаа тэгвэл нь тэгээд мартахыг хичээ. Хүчрэх болохыг хичээ тий. Яг харахгүй ирээдүйн чинь одоо асар ийм том гэгэн зүйлийг өөрт чинь өгнө гинэ. Тийм учраас одоо нөгөө одоо ижи тавилан баймаг болчихж байгаа шүү дээ. Тэр ижи тавиланд бол чиний буруу байхгүй шүү. Энийг аягүй сайн бодорой. Би тэр нөгөө газар лусын орлолтоо шүү. Ийм элдв бусын заагс наадгаа тийм элдв бусын юм бити идэрээ бити ингэрээ тэгэрээ гэдэг ингээд хэлээд байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэрэн дээр ингээд аягүй сайн бодчих. Тэгээ өөрөө өөрийгөө бити ингэж их буруутга. Тэгээд нөгөө магтгүй нөгөө ижи тавиланд байгаа мөртлөө өөрөө өсөгдгөө өрөөлд өгцөн тийм хүмүүс бас ингэ байгаад байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө их хүрийн гомдлын тавилан энэ дээр л яваад байна. За юу. Энд чинь нөгөө асар олон хүмүүс үзэж байгаа учраас тухайн хүмүүс миний өдөөс ингээд тайлбар тавиад ингээд өр зүрхнийхээ үгийг ингээд хэлж байгаа учраас би ингээд хоёр тавилангаар нь ингэж тайлж ингэж уншиж байгаа шүү заа юу. Түүнээс ш одоо ховын уншлаг авж байгаа бол зөвхөн таны юм гарна гэхээс ш өрөөл бүсдийн тавилан ингэж хоёрдож гарч ирэхгүй. Энийг аягүй сайн ойлгоорой заа юу. Тэгээд нөгөө шаардлагатай бол та бүхэн маань нөгөө ховын уншлагаараа бүх юмнуудаа ингэж юу яаж болно за авч болно шүү за. За тэгээд тийм байна. Тэгээд нөгөө нэг би түрүү нөгөө нэг хэллээ шүү дээ. Тэгээд та бүхэн маань ингэж бүх юмыг ингэж хийцэн бүтээсэн янзын сайхан болцсон байх юм байна гэд. Тэгээд нөгөө нэг аархаж саагж битээ амьдраараа гэдэг юмыг л би хэлэх гээд байгаа юм. Тэгээд тэр элдв бусын сэтгэл зүйн шанал гомдол их үрийн тэр хатуурхал гомдол юм а зүгээр тэгээд өнгөрсөнд нь үлдээгээд тэгээд тэр үйл тавилангаа ингээд нэг засуулаад залуулаад тэгээд нэг буцаалгаад ингээд нэг дэлгэр заяатай болчиход бол наадах чинь ер нь болвол хэвийн болчих зүйлээ гэж юм. Тэгээд ягаад ч юм ингээд нөгөө буруутгал хүлээсээр нь байгаад өөрөө юу ятсан хүмүүс байгаад байна. Өөрөө өөрийгөө дөнгөлцсөн. За энэ намайг ингэж хэлэх болов тэр намайг тэгж хэлэх болов. За тэгвэл нь би ингэж хэлэндээ тэгвэл нь би өөртөө нэг иймэрхүү хариулт бэлтжиндээ ч гэдэг юм уу те. Дандаа нэг юм бэлэн байдалд. Тэгээд би нөгөө та бүхнийг айгүй сайхан хайрлагд гэж хэлнэ. Айгүй сайхан хайрлагд, айгүй сайхан тийм халуун талаан энергитэй бай. Та заавал бусдад өгчөж хайрлагддаг хүн юм шиг надад тэгж юу яагаад байна. Мэдрэгдээд байна. Та нөгөө ихэвчлэн материаллык зүйлээр тусалдаг бусдад. Тэгжээж хүрээлэл чинь таны хүлээн зөвшөөрдөг юм шиг. Энэ бол ийм гонигтай тавилан байхгүй юу? Та заавал өөрийнхөө амийг өрөөл бусдад май гэж өгчөөд ард нь за энэ хүн надад хэрэгтэй, энэ хэрэгтэй үед нэг тус олчдөг юм даа гэд ингээд нэг тийм зөрүү тавилангаар хайрлалтад яваад байгаа юм хүмүүс яагаад байгаа байхгүй юу? Тэгэхээр ирээдүйн юу гэж хэлж гэнэ үү гэхээр хизээч тэгж ингэж явж болохгүй гэж байна. Тэгээд нөгөө нөхцөлгүйгээр хайрлагдаж сураа. Энэ ингэж байгаа юм а засаа гэж тэгээд ишүү за. Ирээдүйн чинь яа харахгүй тэгж хэлж байна. Тэгээд таны нөгөө нэг хийх ёстой зүйл асар их байна. Жохон амьдралаас залхацсан, ажилласаа залхацсан. Одоо бүх юмнаас юунаас ч юм мэдхгүй залхаад байгаагаар л мэдчихэж байгаа. Айгүй их юм ядраад байгаа мэдчихэж байгаа. Ийм хүмүүс ингэж сонсож байгаа байхгүй юу? Эсвэл зүгээр л нэг юм юу ч намайг таньдгүй мэддэггүй тэ хинч миний тэнгийг гайхдаггүй, хинч миний чадрууг гайхдаггүй тийм нөгөө хинч танихгүй газар руу явахыг хүсэж байгаа хүмүүс бас сонсож байгаа байхгүй юу?
Тэр бол зүгээр л таны төр зүрийн бодол шүү гэж ирээдүйд чи хэлж шүү. За. Тэр бол таны төр зүрийн бодол юм байна. Ирээдүйд танд маш их хүчрэх зүйлийг өгнө. Та харин энэ нөгөө альва нэг жижигхэн зүйлээс ингэж зүхтааж ингэж нөгөө юу яхаа бэлчих. Зүхтаахаа бэлчих. Туулаад л гар. Тэгээд би та бүхэнд нэг ганц анхаарлага хэлэх гэсэн. Энэ юу вэ гэхээр ялахгүй юмнаас ямааны гарц гэдэг шүү заа юу. Ялахгүй юмнаас ямааны гарц. Та өөртөө өгөөж хишгэн дутуу имийг та өөртөө дандаа нэлцэж авдаг хүн юм байна. За энгийн жишээгээр тайлбарлая л та. Одоо та ингээд нөгөө асар их тийм том өгөөж хүлээж илээ гэхэд за тэр чинь ерөөхдөө нэг жоох ингээд байна. Энэ жоохон бүтгэн шиг байна. Энийг нэг ингээд урьдчилаад авч явах ч гэдэг юм уу те. Тэнгүүт нь тэгээд хийгээл тэр юм дараад нь над хэрэг болох илүү, дараад нь эн чинь одоо өгөөж өөх илүү гэдэг тэр бүх юмыг бодоодгоо за тгий гэдэг ч юм уу те. Одоо ингээд за чи нөгөө энэ дээр энэ юм а чи ингээд нэг жоохон дутуу иччээ. Тэгэхээр одоо энэ дээр чи нэг зайлшгүй одоо нөгөө нэг иймэрхүү нэг даалсыг тавьчи гэд одоо хүн хэллээ гэж энгийн жишээ шүү заа юу. Даалсыг тавьчи гэд хийнгүүт нь нөгөө юм а дахин давтан хийгээд сайжруулад 100% авахын оронд за тгий юу ачаачтэй багшаа нэг даалсыг тавьж яхаар нэг 80 тавьчул болчих юм шүү. Тэгэл 80 тавиал өчөөчтэй. Тэгэл би бас ингэсэн штэ гэл ингээл юм хоёрын хооронд нэг юм үүдэн амрын зайн юм хийгээд гүгээд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр чин бол өстой буруу гэж би хэлнэ. Энэ өстой үнэхээр буруу шүү заа юу. Айгүй юм хүчрхэг гигэн тавилан ирээдүйд олцсон байх ёстой хүн ингэж нэг үүдэн амрын зайнт асуудлыг ингэж хийгээд яваад иж боломгүй байгаа дээ шүү. За. Аюу сайн бодорой. Яа харахгүй тэгж хийдэг. Аюу сайн бод. Алсыг хар. Өөрчлөлтөөс битгий ай. Тэгээд өөрт чинь жинхнээсээ тусламж дэмжлэг өгье гээд боломж болцоо гаргаад өгөөд байхад нь тэрийг хизээч ашиглахгүй байна. Айгүй муухай. Тэр чинь асар буруу гинэ. За тэгээд нөгөө нэг эдгээр бүгдийг ингээд зөв зөвлөнөөр зөв тийш нь залж чадах юм бол одоо үнэхээр ирээдүйд чинь асар их гэрэлтэй гэгээтэй байш шүү. За юу. Энэ ч үнэхээр гоё юм. Тэгээд нөгөө бас ингэж хэлэх гээд байх юм та нар маань. Эд шид гэж гарч ирдэх хүн болвол миний ирээдүй, миний ийм сайхан юм гэж юу ахав те гэж бодоод байгаа байхгүй юу? Үгүй байхгүй юу? Энэ үнэхээр ирээдүйд чинь үнэхээр тэр эд шид чинь гарч ирэх юм биш үү? За юу. Та нарын нэг айгүй сайн бодоорой. За. Үнэхээр эд шид гэдэг юм чинь гарч ирнэ. Би зүгээр л ам гарчигээд хэлчмэр юм шиг л санагдаж байна миний хувьд бол. Та нар гэхдээ өөртөө хизээж итгэлгүй байгаад байна. Тэгээд дээр нь бүтээсэн зүйлээ өөрийнхөө гараар битээ ингэж юу яагаад ээ л та. Сарнаагаад ээ л та. Би бол тэгж хэлэх юм байна. За тэгээд нөгөө нэг альва юм дээр нэг баланс хэрэгтэй шүү гэж байна. Махарч зүтгээд махарч зүтгэх үедээ махарч зүтг. Тэгээд амрах үедээ амар. Бие амраа, сэтгэлээ амраа тий. Тэгээд өрөөл бусдад тусал. Өрөөл бусдын аз жаргалын төлөө, өрөөл бусдын амжилтын төлөө алга ташиж сур гэж би бараг хэллээ шүү заа юу. Тэгжээж танд тэр их сайхан инрэл нь бас ирнэ гэж хэлж шүү. За ирээдүйд бол яа харахгүй та асар их зүйлийг ингэж хийцэн бүтээсэн өстой үнэхээр сайхан гэр бүлийг бий болгоцсон тий. Ингээ байж гин. Гэхдээ нөгөө та хизээч тийм нөгөө амьдралын ухааныг одоо үүдэн амрын зайд нь битгий хараарай. Үнэхээр би тэгж хэлнэ. За үр хүүхдүүдээ ингэж бусдад даатгав. Одоо за яг хуу даатгаж болно. Гэхдээ иргэдэг, очдог, хайрладаг, инэрдэг, баясгадаг.
Тийм сайхан байлгаараа. Тэгээд нөгөө өр хүүхэд чинь ингээл одоо сэтгэл амар одоо аав ээж чинь ч юм уу хадмууд чинь ч юм уу эсвэл өрөөл бусд хүмүүс ингээл хараал ингээл байж л байгаа байх л да. Зүгээр л нэг юм гал голомтондоо ингээл нөгөө санаа зовх юм бол өсөж өндийгээд байгаа юм шиг боловч тэр хүүхдүүдийн зүрх сэтгэл инэрлэр тутаж байгаа шүү. Энэ бол үнэхээр үнэн шүү заяа. Тэгэхээр нөгөө инэрлэр бити дутаагаараа гэж байна. Ирээдүйд тэр инэрл тутсан тавилан таны өөдөөс хараа зогсож гин гэж бодохоор та нэгийг бодож хоёрыг тунгаах байх. За юу. Хүүхэд наснда би ингэж чадаагүй, тэгж чадаагүйгээ таны өөдөөс ярих байх. Эсвэл нөгөө ягаад чи би энэ хорвоо дээр ингэж амьдрах хэрэгтэй байсан. Тэр зам мөрийг минь тасалсан ч гэдэг юм уу. Буцаагаад тэр өр хүүхэд танилуу нуруугаа харуулсан байх юм шиг тийм хатуурхалтай байгаад шүү за. Та болохоор зүгээр л нэг юмыг ингээд нэг жоохон амьдралын шаардлагаар гэдэг үгээр бүх юмыг хаацаалах боломжгүй шүү заа юу. Амьдралын шаардлагаар гэдэг үгээр бүх зүйлийг хаацаалах боломжгүй. Гэтэ яг хүн болгоно нөгөө нэг хамгаалуулах хэрэгтэй л байх. Тэгэд хамгаалуулаад ингээл явж л байгаа байх л та. Тийм байх шүү за. Тэгэхээр айгүй сайн бодоорой. Амьдралаас нөгөө нэг би их хүн шиг хүн штэ, би их юм шудрах штэ, би их юм тусдаа тэмтэй, би ерөөсөө хорхоод чоргуу хүн штэ ч гэдэг юм уу те. Өөрөө өөрийгөө би гэдэг байгаа хүмүүс бас байгаад байгаа байхгүй юу. Тэгээд би ингээл амьдралын төлөө зүтгэл ингээл өстой би бор зүрхээрээ л бүгдийг болгоо явж байгаа гэж байгаа хүмүүс ч их бас сонсч л байна. Тэгээд тэр үнэхээр тэгж болгоод явж байгаа. Тэгээд одоо өстой би үнэхээр залхаж чинь надад ингээд амьдрал өгөөч өгөхгүй байна гэд ингээд хэлж байгаа хүмүүс байгаад байгаа байхгүй юу. Тэгэхэд нөгөө нэг одоо тэр өгөөч чинь ирээдүйд ирсэн байх болно гэж хэлж байна. За юу. Таны тэр хүсэн хүлээж байгаа өгөөч чинь амьдралд ирсэн. Тэгээд та тэр бүх хийх ёстой зүйлээ хийцэн үнэхээр гэрэлтэй гэгээдээ сайхан байх болно. Гэтэ та нөгөө гэр бүлийн их сайхан халуун дулаан энерги тэгээл хүн хоорондын харилцаа төшиг тулгуур хань ижлийн харилцаан дээр та онцгойлонгоо анхаарах ёстой хүн гинэ. Ирээдүйд чинь тэгэж хэлж байна. Тэр мөнгө санхүү манхүү бол яах вэ? Тэгээл угаасаа би болчин ирцэн байна. Та тэрийг ингээд ардаа хураацсан те ингээд сууж явах юм байна. Гэтэ та нөгөө ирээдүйд нөгөө сэтгэл зүйн гансрал идэлхгүй тулд гэр бүлийн харилцаа, тэ хүн хоорондын харилцаа, төшиг тулгуурын харилцаан дээр та онцгойлон анхаарах ёстой. За юу. Та нөгөө бусдын нийгмийн харилцаанд бол та ингээд бусдыг ингээд болгоол бүтээгээл тэ карьер өндөртөө бусдад ингээд туслах дэмжлэгээ өгөөл ингээд аархаал ингээд саархаал ингээд явж л байгаа. Гэхдээ хамгийн их үн цэнтэй зүйлээ таныг олж хараач гэж байна. За юу. Хамгийн үн цэнтэй зүйл чинь гэр бүл шүү. Төшиг тулгуур гэдэг юм чинь хань ижил гэсэн үг байхгүй юу? Хань ижил. Айгуу сайхан тийм зүйл дээрээ л их онцгойлон фокуслох ёстой хүмүүс л байгаад байна л да. Гавьяа шагнал яах вэ? Хичээл зүтгэлийн юун дээр чинь хүрээд ирнэ гэд нөгөө хамгийн түрүүнд нөгөө нэг төлөв явахд бол яа харахгүй тэгж ирсэн л дээ. Тэгээд таныг ингэж юм гал усны аюулаас болгоомжлох ёстой гэж шүү зөө юу. Магадгүй нөгөө гал усны аюул дүртсэн тавилан байгаа юм байна. Тэгээд ер нь болгоомжлоход илүүтэхгүй шүү гэж байна. Тэгээд нөгөө хууль шүүхийн асуудлаас хол хөндий явбал дээр шүү гэж ирээдүйд чинь хэлж байна. За юу. Тэгээд нөгөө яг нөгөө хуулийн чиглэл мэглэлээр ажилтг хүмүүсийн хувьд бол тэрнээс хол хөндий явах болол боломжгүй. Гэхдээ нөгөө шудраг ёсны зарчмаар яваараа гэж шүү за. Шудраг ёсны зарчмаар. Магадгүй та нөгөө нэг компанитай ч гэх юм үйлчлүүлэгчтэй ч гэх юм уу те
айгүй том юм болгож өгөхгүй бүтээж өгөхгүй ингээл буруу зуруу юм хийвдээ. Энэ бол өстой онцгойлон анхааруулга биш үү за. Тэгээ гал усны аюулаас болгоомжл. Тэгэд бити нөгөө за хүн ингээд нөгөө хоббитой болж болно заа юу. Хоббитой болж болно. Цагийг ингээд нэг юм зугаатаа цэнгэлтэй өнгөрөөхийг хүсэж болно заа юу. Гэхдээ хизээж тийм эрсдэлтэй зүйлд бити орооцолт ороо. Тэрийг л их гуйж гин. Эрсдэлтэй зүйл бити хийгээрээ. Хад чулуунд авирдаг ч юм уу те. Эсвэл одоо нэг өөрийнхөө сэлдэг барьдаг юмд ирддэг ч юм уу, гол ус руу өсөрдөг ч юм уу. Иймэрхүү нөгөө эрсдэлтэй зүйл бити хийгээрээ. Тэгээд нөгөө нэг ганцаараа бити сархад хүртээрээ гэд хэлчихмэрч юм шиг л надад санагдчихээн. Тэгж юм. Би бол тэгж хэлнэ. Тэгээд нөгөө өөрийг чинь нөгөө чи салцсан юм уу те? Чи ганц би юм уу? Одоо хүртлөө гэд ингээд гайхаж байгаа хүмүүс одоо чамайг үнэхээр юм дарамтанд байлгаж байна. Тэгээд нөгөө хизээж төсөөлөлт чинь байгаагүй хүмүүс их сайхан гэр бүлтэй болоод яваад байгаа ч юм шиг л тийм л байгаад байна шүү за. Тэгэл чи тэрийг ингээд гайхаал. Эн чинь одоо ямар сайхан юм те. Одоо нөгөө энэ чичгэл найр надам, тэнд чичгэл найр надам гэдэг шиг өстой. Эн чинь нөгөө юу байсан чинь ийм дажгүй үнтэй суудсан юм шүү дээ, гэрэлцсэн юм шүү дээ гэдэг. Чи өөрөө ойр ганцаараа сингл яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг энэ дээрээ нөгөө жоохон анхаарад нөгөө юу яачих. Гэтэ би нөгөө өөрөө чинь сингл явж байгаа одоо би бүгдийн сингл гэж хэлээгүй шүү заа юу. Тэгээ ирээдүйд ингээд нөгөө нэг сингл явахгүй тулд зарим нэг хүмүүст нь онцгойлон анхааруулга ирээдүйн за. Түүнээс ш одоо нөгөө би хэлсэн шүү дээ хувийн уншлага биш учраас танд 100% ингээд таны тавилан биш гэсэн үг шүү. 100% биш. Гэтэ 80-90% бол тийм гэсэн үг шүү заа юу. Тэгэхээр ингээд аягүй сайн бодороо. Таны сингл явж байгаа шалтгаан биш дээ те. Нөгөө юутай холбоотой юм бэ? Удам хугацааны юм уу одоо нөгөө нэг юу л гээд ах юм. Жигүүртэн шувууны хатуурхал гэдэг юм байдаг юм биш үү за. Маш их тийм хатуурхалтай юм байна. Тэгээд одоо өөрөө тэр элдв бусын жигүүртэн шувууны одоо сувнаар мөвнээр тэр элдв бусын юм умаар хамаагүй бити оролдоорой. Тэр чинь ингээд таныг хамгаалагч болж таныг сонсогч байна гэхээсээ илүү таны хүсэл мөрөөдлийн эсрэг нь чиглэлсэн юм биш үү заа юу. Тэгээд энэ нөгөө нэг жигүүртэн шувуу мөвөө гэдээ яриад штэ тий. Тэгэхээр энийг нөгөө зөвхөн жигүүртэн шувуу гэхээсээ илүү бас байгаль дэлхийтэй холбож ойлгохыг хичээгээрэй за. Байгаль дэлхийтэй холбох гэж хичээгээрэй. Тэгээд нөгөө ерөнхийдөө нэг жоохон тиймэрхүү байгаль дэлхийн догшрлыг үзүүлсэн эсвэл одоо нөгөө магадгүй танаа удам хугацаанд чинь байгаль дэлхийг хорлон сүйтгэсэн гэд хэлчихвэл одоо ямар террорист ажиллагаа биштэй юм штэ гэд ингэж хэлж магадгүй. Гэтэ яг хөө зүгээр нөгөө санаатай болон санамсаргүйгээр гал юм алдсан ч юм уу. Тэгээд нөгөө нэг юм хар толб үлдээсэн, хар орчин үлдээсэн юм байна за. Бүр яахаргүй шүү. Тэгэхээр нөгөө магадгүй өөрөө тэрийг мэдэхгүй болвол одоо аав ээж өвөө эмээ тэр хүмүүсээс асуугаарай. Яахаргүй нөгөө тийм хар орчин бий болгоод үлдээсэн юм байна. За эсвэл нь одоо нөгөө жигүүртэн шувууг альбан хүчээр одоо барьсан, хорьсон хобби сонирхлоороо гэмтээсэн ч юм уу, айлгсан, үргээсэн, хичээсэн. Тэгээд яад ч юм танаа гэрт нэг юм шуутай холбоотой юм байгаа. Сувнэр, зураг, хатгамал юу ийдэг. Тэгээд нөгөө хэрээгээд амтан байгаад идэг шүү дээ. Тэр амтан дээр ер нь жоохон фокуслдог хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Энэ хэрээ ийм амтан, тийм амтан, ихэр ингэдэг, тэгэхэр тэгдэг гэд. Тэгэхээр нөгөө тэг шаардлагагүй гэж би баг хэлж шүү за.
Тэг шаардлагагүй. Тэгээд ягаад ч юм та бүхэн энэ сонсож байгаа энэ 2 дугаар группыг сонсож байгаа хүмүүсийн юунууд нь гэр бүлүүд нь гэдэг юм уу? Маск зүүж амьдэрдэг. Тэгээд дээр нь ингээл айгүй их юм хэцүү байж ах хэцүү биш юм шиг ингэж явдаг. Тэгсэн мөртлөө ерөнхийдөө дандаа ганц бие хүмүүс нь юу олдоод байгаа. Яг хөө сайхан ингээл юу гэр бүл ингээд болдог, танилцдаг, уулздаг, учирдаг. Тэгтээ дандаа ганцаардч үлддэг. Иймэрхүү хат бархалтай байгаад байна. Төсөөлт нь уг нь айгүй сайхан тийм гэр бүл их аз жаргал байх ёстой тийм удам байна. Тэгээд хамгийн гол нь саяны хэлсэн хат бархлаас болоод жоохон дотоод дундуур явж байгаа гэж би бараг хэлчих юм байна. Тэгээд ингээд шин хайр гарч ирээлээдэг, шин танилцал, шин хүн гарч ирээлээдэг. Тэр нь тэгээл нөгөө төрхөн зурих. За тэгээд яа тийгээл дахиад нэг хүн гараад ирэх байлгүй дээ гээл ингээл юу ч болоогүй юм шиг ингээл байхыг хичээгээл энийгээл санаагаал ингэж амьдрахыг хичээдэг юм хүмүүс байгаад шүү. За тэгэхээр энэ дээр нөгөө их сайхан бодох хэрэгтэй байна. Тэгээд та бүхний хувьд юу юм бэ л да. Зүүн бөгөөд зүүн урд зүг рүүгээ гэж хэлчих гээд байгаа шүү. За тэн дээр байгаа нөгөө юг юу лээ? Хангааг уулыг тэ айгуу сайхан дээдлэрээ. Тэгээд нөгөө өөрт чинь нэгэд илдэг бусын бэлэг хадаг өгөөд байгаа тийм хүмүүсээс нөгөө жоохон болгоомжлороо бараг хахуул болгож өгч байгаа юмнууд байгаад шүү заа юу. Тэгэхээр тэрнээс жоохон болгоомжлох хэрэгтэй шүү гэдэг юм. Тийм зүйлийг авснараа чи өөрөө гэмтэнэ гэдэг юм. За юу. За тэгээд нөгөө ирээдүйд чинь юу гэж хэлж яана гэхээр их хүр хоёрын гомдлыг салгуулад бие бинийгээ инэрсэн тэрсэн байгаараа гинэ. Тэгээд үрэн тэнгэр болцсон хүмүүс бас сонсож байна. Тэгээд тэр үрийг тавилан ингээд айгүй сайхан амартуулж явал тэрвэр инэр тэгээд тэр элдв бусын юмыг айгүй сайн бодороо ахвал маягаар авч байгаа зүйл гэдг нь нэ штэ тэ бодтоороо одоо ажил үйлс бүтээл их гээд ингээд өгч байгаа ахвал гэж болно. За нөгөө хоёрдмол утгаараа болохоор хүн чамааг бүтэн дүүрэн хайрлахгүй байж ич худлаа хошгоруулж өгж байгаа тэр зүйл шүү. За юу тэрийг айгүй сайн бодороо. Тэгээд тийм ийм зүйлээр ингэж оролдоод яваад байвал тэгээд өөрийн чинь сандалч олсон, өрөөлийн сандалч хоолсон байх шүү гэдэг анхааруулгыг хэлж шүү. За юу тэгэхээр өөрөө айгүй сайн бодороо алхсан мөрөө хараараа тэгээд нөгөө итгэл эвдсэн байх вэ, итгэлий чинь эвдсэн байх вэ тэрийг ингэж бас бодоорой. Би тийхэд нэг тийм байж үлээ, ингэхэд нэг ийм байж үлээ гэдэл нөгөө өнгөрсөн өөртөөгөө ярьж яхаар одоо өнөөдрийн өөртөөгөө яриад үз, тулаад үз. Тэгэхээр чи юугаа өөрчлөмөр байна гэдгийг хар гинэ. Ирээдүйд чинь чамд тэгж хэлж дээ. Дандаа өнгөрсөндөө зурулдаж тэгж яхаар өнөөдрийн өөртөөгөө ярилцаад маргаашийн ирээдүгээ хараат гаач гэж байна. Тэгээд тэр болсон болоогүй тэр элдв бусын хог хаягдал юу гэдэг тэр зүйлмүүлээ хай цаг хугацааны санаашралт бити ороо гэж байна. За юу цаг хугацааны санаашралт бити ор гэдэг нь болохоор за он цаг өнгөрөхөд одоо миний өнгөс гундчихиндаа ч гэдэг юм уу. Он цаг өнгөрөхөд миний амьдрал дэвшгүй дэрдэхгүй ингээ яваад байна ч гэдэг юм уу те. Бити тийм зүйл ингэж юу яагаад вэ гэж хийгээд тэгээд шүү. За юу тэгэхээр айгүй сайн бодороо. Тэгээд нөгөө салсан сарнсан тэр хүмүүсийг бол тавьж явуулахын тавьж явал чиний хүн биш болохоор л одоо өөрийг чинь ингээд нөгөө хадан хавцлын ирмэгтэр орхиод одоо сүүлээ хавчсан нохоо шиг зуцсан байлгүй дээ. За юу тэгэхээр айгүй сайн бодоорой. За тэгээд мэлминээс их хол яваараа гэж байна.
Энэ нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр нөгөө нэг хүний хүнээс авсан бэлэг хадаг гэж түрүүнээс очно тиймэрхүү нэг юмнууд гараад ирлээ шүү дээ тий. Тэгэхээр тэр нөгөө нэг яг өөрийнх нь миний байх ёстой байсан юмыг энэ хүн ингээд хүртээд байна ч гэдэг юм уу. Тиймэрхүүгээр ингээд нөгөө сонжиж одоо туршиж одоо мөрдөж ч гэдэг юм уу те. Тиймэрхүү юм одоо өөрийг чинь харж байгаа шүү за. Тэгэхээр зүгээр нөгөө нэг хэсэгтээ голомтондоо төвшин байгаад тэгээд тижээж тэтхийгээд хүний үр үндсийг дэрэгдээ байлгаж байгаа болвол тижээвэр амтан тижээж байгаа болвол тэднэртэй жоохон анхаарал цаг нар үйл тавилангаа зарцуулаа гэж байна. За тэгээд ажил хэргийн уулзалт томоохон уулзалт элдв бусын ямыг оролцохдоо хийхдээ те төлөв төвшин тус шиг тулгууртай юмыг мэдсэн судалсан гарц гаргалгаа шийдлийн олсон гаргасан санал дэвшүүлсэн дүгнэлтээ хэлсэн өөртөө бардам итгэлтэй ийм байгаа ч гэж байна. Юуны түрүүнд төрөлгүүл тэгэл элдв бусын тэр хор зуршил мөчлөл рүү төлхөө анхаарал хандуулж ирээд л орчин тойрон руу ингэж яах ямар ч шаардлага байхгүй шүү гэж. За тэр цагт одоо нөгөө асар их өөрийнхөө хүсэн хүлээж ирсэн айгүй тийм юунда ажил албанда төсөлдөө баг хамт олонтой тий бүгд тэрэнд ингээд хүрээлтэнд багтсан байх болно гэж ам гарч ишүү за. Нэрээ шүү. Үнэхээр тэгж юу хүрээлтэнд багтсан байх юм байна. За тэгээд нөгөө нэг магадгүй энэ зүрх сэтгэлдээ байгаа хүнийг тавьж явуулахад асар их тийм хэцүү байх. Тэгээд зарим нэг одоо сонсож байгаа хүмүүсийн маань зарим нэг нь зүгээр л найзууд бай гэдэг тийм үгийг хүлээгээд авцсан ч гэл юм байна. Тэгээд асар их юм гонигта хар бараанаар ингээд суугаад байгаа байхгүй. Өөрөөгөө чөлөөл тий найзын хэмжээнд үлдээ гэдэг нэг тийм хизэж байдгүй л ахгүй да. Тэгэхээр чиний нөгөө нэг хүсэн хүлээсэн хүн чинь биш хүний хүн байсан бол тэр зэргийн үгийг хэлгээд өөрийг чинь гундаж холдоож байгаа байхаа тий. Тэгэхээр нөгөө ирээдүйд болвол энэ бүх юм маск зүүсэн хүмүүсээс их болгоомжилж яг чин зүрхнийхээ хүмүүстэй ирээдүйд ирсэн байгаараа гэж шүү за. Тэгэхээр нөгөө нэг зам зүрийн хүмүүс бол ямар ч хэрэггүй шүү гэж би баг хэлчих гээд байна. За юу тэгээд маш их тийм сайхан цэцгэлсэн, дэлгэрсэн, мандсан байна гинэ. Одоо ирээдүйд шүү за. Тэгэхээр энийг ингээд аягүй сайн юу ягаарэ бодоорой. Үнэхээр дэлгэрсэн, цэцгэлсэн одоо нөгөө тэнгэр эцгийн ивэлд багтсан тийм сайхан байх юм байна. Бүх зүйлийг нөгөө бут цохоод гарч ирэхэд ийм амархан байсан юм уу гэд ингээд инээж байсаа сууж явах тийм өдөр ирнэ гэж байна. За тэгээд ирээдүгээс нь одоо өөр илүү дутуу нөгөө анхааруулга байна уу гэдгийг харчий. Тэгээд 2 дугаар группийнхаа уншилгыг өндөрлөё. За тэгээд нөгөө өөр дөрийг гарсан одоо эдгээр бүх зүйлийг ингээд нөгөө аягүй сайн бодох хэрэгтэй юм байна. Алгасан мөрөө харах хэрэгтэй юм байна шүү. За юу. Алгасан мөрөө аягүй сайн хар. Тэгээд хариулт нь гарна гинэ. Тэгээд нөгөө нэг шаардлагатай бол хувийн уншилгаа авцгаагаар за манайхаа. За тэгээд бас ингэж байна. Чи болохоор шүү дээ сэтгэл гондуу дутуу хар бараан явахаасаа илүү дандаа цагаан цайлганаар явах нь чамд урд чинь илүү цохилтоо шүү гэж байна. Одоо элдв бусын гомдол юм тээдэг бол тэрийг ингэж орхиж яагаад өөрийгөө нэг юм эрс шинжлээд нэг өөрчлөлтөвтөө тэгэхээр ирээдүйд чинь үнэхээр гэрэлтэй гэгээтэй байх болно. Тэгэхээр дандаа нэг юм гоник хатуурхал юм юу яагаад хүлээгээд яваад иж болохгүй заа юу. Тэгээд нөгөө нэг энэ дээр яагаад ч юм нөгөө юугаа аваагүй хүмүүс их сонсоод ах юм ямар сони юм бэ нөгөө юу лээ. Дайхаа аваагүй за юу. Нэгдүгээрт дайхаа аваагүй, хоёрдугаарт нөгөө өөрийнх нь хар сэвлэгэнд хүний нөгөө
юу мэлми туссан буюу энэ яасан гоё өстэй юм бэ те чи хаан засуулсан эсвэл чи юу эргэлдгийн тэргээ илжээч гэд ингээд дандаа нөгөө нэг чиний нөгөө царай цусан гэхээсээ илүү өөрийн чин сэвлэг буюу усанд ингээд айгүй их тийм юу өгöd идэх юм байна. Анхаарал хандуулдаг. Тэгэхээр нөгөө тэрнээсээ нөгөө нэг сэвийг гаргуулаа гэж байна. За юу хар сэвийг гаргуул одоо тэр элдв бусын одоо нүдний хор орцсон ийм тавилан байгаад байна гэж байна. Тэрийг ингээд арилгуулчих. За тэгээд нөгөө хоёр дүртэй биш нэг дүртэй амьдрах ёстой. Чи чин сэтгэлээсээ үннээсээ амьдрал дурлаж тэмүүлж ингэж аз жаргалтай байх ёстой. За юу тэгээд орой өчийн цагаар тэр сар мандсан үед за юу тэгээд орой өчийн цагаар одоо төгсөн тэр үдшмэдшээр одоо өөрийнхөө нөгөө элдв бусын зорилгыг ингэж хэлээл одоо инхээр ийм үл дом идэг гэсэн мэсэнгээ тийм эли балаа юм одоо баг хийх ёстой шүү гэдэг анхааруулгыг өгөөд шүү. За тэгэхээр за уучлаарай өстэй эли балаа гэд хэлсэн одоо үнэхээр юу ачлаа шүү. Яг харахгүй нөгөө энэ хийж байгаа юм чинь чамд болохоор нөгөө нэг тийм юу төгс төгөлдөр юм болохгүй байна гинэ. Зүгээр л үүдэн амрын зайд болж байгаа юм шиг болчоод тэрнээс хойшоо ингээд юу ч ингээд айхуу тутмаг байгаад байна гэдэг. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг бодоод тоорой. За үнэхээр бодоод тоорой. Арван нэг наснда гэмтэл зөөр итгэл сэтгэлээ одоо хаан чимгээсэн юу үр үндэс сонсож байна. Одоо чи бол айгүй том ингээд нас масан түрээд явцсан хүмүүс 11 наснда гэмтэл авч ирсэн юм байна. Ямар ч гэмтэл байж болно. Сэтгэл зүйн гэмтэл, шарах сөрөг одоо юу гэдгийг те тийм авч ирсэн. За 28 наснда өөрийгөө олчин амь амьдралаа тэгшрүүлчин гэсэн чинь 28 наснд нь ерөөсөө ажил үйлсэн өөрийнх нь сансан зорьсноор болоогүй ийм хүмүүс сонсож байна. За юу тэгээд 40 гараад нэг 47 8 наснда ингээд нэг юм дутуу дундуур тэн дээр л ингээд бүх зүйлийг ингээд амжаад хийгээд тэгшрүүлчих байсан юмыг тэгж тэгшрүүлж чадаагүй. Тэгээд одоо ингээд нэг юм тавилан заяа нэм дутмаг нөгөө нэг асгсан нөгөө юу шиг л яваад байгаа. Яраалгүй саунд нөгөө нэг ус ийцсэн юм шиг тэгээд ийм юу яаж яваад байгаа хүмүүс байна. Энд чинь хайрын тавилан байхгүй юу? Тэгэхээр нөгөө бодолцоорой. Тэгээд өргөө бууцаа өнчрүүлжтэй орхиоч гэж юм. За юу өргөө бууцаа яагаад ингэж дулаан нэрэггүй байлгаад байгаа юм бэ? Одоо өргөө бууц гэхээр таны амьдарч байгаа газар бол таны өргөө бууц. Та одоо юунд ч амьдардаг байж болно. За юу одоо өөрийнхч бай та хаана оршин тогтнож чинь тэр чинь таны өргөө бууц болох болно шүү. Тэгээд өргөө бууцыг эзэнгүүдүүлж хайсан юм байна. Тэгээд энэ өргөө бууцаа ингэж асран хамгаалаач те хамгийн үнэтэй зүйлээ зүгээр л ингээд ил задгаа хайчаад шал хэрэггүй юмнаа араас ингээ хөөцлөд байгаа юм шиг ийм хатуурхал байгаад шүү. За юу өргөө бууцаа их халуун талаа энергитэй бай. Хайны жил 2 за эхнэр нөхөр 2 эсвэл найз охин найз залуу 2 голомтонтой хамт байж ээж тэгээд дээр нь ингээд үр үндэс байж ээж ах トゥ амраг садан одоо тэр нөгөө юуны өөрийн төрсөн тэлсэн дүүнэр ингэж байж ээж юу яана голомт тэгшэрнэ энерги нь ингэж бүтэн байна. За юу тийм тавилантай байлгаж чадахгүй байгаад байна гэж байна. Тэгээд энэ дээр нөгөө нэг яагаад ч юм их амны бэлэггүй хүмүүс сонсож байна. За амны бэлэггүй хүмүүс гэдэг нь болохоор за юу за надад одоо ямар юмных нь тийм сайхан хань түшиг халуун дулаан энерги байх вдэ баг одоо миний үр үндэс ч намайг тоож ирэхгүй ингээд би одоо ингээд ойр ганцаараа ингээд л одоо юуны нөгөө өгрөө тундаг нөгөө мод байдаг штэ тий одоо нөгөө одоо наслах насны эмчилгэнд болоод л ингээд унаа тусаад л ингэсэн тэгээ дээр нь ингээд нөгөө ямар ч услахаа хийсэн тэр нь ингээд дэлгэрхээ байцсан тийм байдаг штэ тий тэгэхээр яг тэр шиг тавилангаар ингээд угаасаа ингээд юу яачин дөө гэд одоо би бол нэг тийм юунд итгэл найдвар өгөхгүй байгаа гэд ингээд суугаад байгаа хүмүүс яагаад байгаа байхгүй юу хизээч тийм биш байхгүй юу хүн ингээд нэг өөрийнхөө амны бэлгээрээ ингээд үйл тавилангаа унтраацсан хүмүүс би сонсож байна гэж хэлэх юм байна. За юу өстой үнэхээр ингэж болохгүй штэ энийг ингээд засаач залаач гэд ингээд тийм бишээ босч үндий гэд ингээд хэлээд байхад чинь зөвхөн тэр тавиландаа итгээ суугаад байгаа тийм хүмүүс байгаад байна. Би бол ингээд
Үнэхээр одоо за одоо болооч гэж би баг хэлчмээр ч юм шиг л санагдчихээн заа юу. Зүгээр л эргээд хар алхсан мөрөө эргээд харчих заа юу. Хаана алдаа оноо байсан те тэрнийгээ ингээд засуулчих. Одоо тэгээ цаашаа ирээдүйд руугаа ингээд алхах ирээдүй чинь өөрөө өөрийг чинь хүлээгээд байж шүү дээ. За тиймэрхүү байгаад байна шүү. Тэгээд ирээдүйд чинь тэгээд их гэрэлтэг хийгээд тэгээд өөрөө өөрийг чинь ингээд хүлээгээд ийм байгаараа ингээрээ тэгээрээ гээд ингээд засан залаад ингээд хүлээгээд байж яхад ийм муухай хатуу бодол юмтай байж болохгүй шүү. За тэгээд нөгөө нэг юм нэмж хэлэхэд дээ шүү дээ. Өмнө нөгөө нэг муудсан сайдсан одоо ажил хэргийн хамтрагч, амьдралын хамтрагч одоо юу гэдгийг тэрнтэйгээ нөгөө эвлэлтэн нэгдэх байдлаар өөрсдөө ойлголцвол та хоёр үнэхээр их ирээдүйд хизээж тэгж холдож, салж, сарниж, гомдож, тонирхож би нэгээ ингэж үзэн ядаагүй юм шиг бүтэн байх юм байна. За тэгэхээр энийг нөгөө нэг ирээдүйд чинь хэлж шүү заа юу. Нэ харахгүй тэгж хэлж байна. Тэгэхээр ингээд нэг сайхан бодолцоод байх хэрэгтэй юм байна. За тэгээд би тэр нэг юм амны бэлэггүй бити байгаараа гэж хэлсэн те. Тэгээд дээр нь тэр нөгөө нэг жигүүртийн шуудтай холбоотой асуудал бол өөрөө өөрт чинь бол их онцгойлон анхааруулга болж одоо ирээдүгээс чинь ингэж хилээд ишүү заа юу. Тэгэхээр тэрийг ингээд аягүй сайхан бодоороо за. Тийм байна. За тэгээд одоо нөгөө энэ хүртэл сонссон та бүхэндээ их баярлалаа. Тэгээд нөгөө шаардлагатай хүмүүс нь ховийн уншлагаа авч болно. Тэгээд ховийн уншлага хэрвээ авъя гэж хүмүүс хэрвээ холбогдвол та бүхэн маань холбогдохоор болвол 1-3 хоногт тэгээд хүлээгддэг шүү. Тэгээд хүлээж чадахгүй чатаар элдв бусаар ингээд мессеж өчээд идэг хүмүүс байдгийн. Тийм учраас би нөгөө үзлэгийн төлбөрийн буцаалтыг хийгээд орхичдгоо. Тэгээд үнэхээр хүлээж чадах хүмүүс нь цагаа баталгаажуулаад ховийн уншлагаа авдаг шүү. За тэрийг ингээд нөгөө хэлэхгүй болвол би нөгөө уг нь бичлэг болгон дээрээ л хиллээд байх шиг санагдаад идэгин. Тэгэхээр нөгөө зарим бичлэг дээрээ хилдэггүй юм уу хүмүүс чинь өстой айгүй их юм адгуу болцсон юм уу? Эсвэл тэгээд үнэхээр тэр юм нь ингээд аминдан тулчаад бачимдаад ингээд энэ үү ямар ч байсан л ингэж их юутагаар эмоц өндөртөйгээр орж ирдэг хүмүүс байдаг учраас та бүхэндээ хэрвээ хувийн уншлага авал ингэж хүлээцтэй хандаараа хүлээцтэй хандж чадах хүмүүс нь надтай холбогдоорой. Тэгээд хүлээцгүй тех хүмүүс нь болохоор надтай холбогдох хэрэггүй шүү гэдгийг хэлээ. За тэгээд та бүхэндээ их баярлалаа. Энэ хүртэл сонссон. Тэгээд дараагийнхаа бичлэгээр бүгдээр явуулъя. За ингээд 3 дугаар группийнхаа уншлагыг эхэлье. За ингэнэ. Ирээдүгээс та бүхэнд маань юу гэж хэлж гин вэ гэдгсэн чинь таныг тэгж байна. Хитрхи их нэг ариулан гамналттай хүн байна гинэ. Хитрхи их ариулан гамнаад энэ ингэхэд хэрэг болно, тэгэхэд хэрэг болно гэд нөгөө зарцуулах ёстой юм а. Ерөөсөө зарцуулж чаддаггүй юм байна гинэ. Тэгэхээр балансыг нэг тэнцвэртэйгээр зарцуулах юм а зарцуулаа. Ялангуяа тэр хайртай дотны хүмүүстэй заа юу. Хайртай дотны хүмүүстэй баярлуулах, баясаах, одоо өөр хүүхдийг баярлуулах тэр юмн дээр нөгөө хитрхи их тэгж нөгөө юу яагаад гамнаад хэрэггүй шүү. Гаргах юмаа гаргаараа гэж байна. За тэгжээч нөгөө өөрөө өөрийн чинь хүсэж байгаа тэр одоо санхүүгийн байдал чинь ингээд дээшлэн асар сайнаар дээшлэн заа юу. Тэгэхээр нөгөө за би гамнах ёстой, энийг хийх ёстой гэдээ өөрөө өөрийнхөө гэгээн явах тавилангаас ч хүртэл ингээд хумслаад ингээд гамнаад байдаг хүн гэж шүү заа юу. Тэгээд одоо хамгийн сүүлд одоо хизээ өөртөө их гэгээн сайнаараа аз жаргалтайгаар тэгж хувц сунаар юу авсан те тэрийг ингээд бас айгуу сайн бодох хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр энэ дээр ингээд нөгөө асар сайн бодороо гэж байна. Ирээдүйд бол тэр санхүүгийн эрхчлөө гэдэг юм чинь одоо асар сайнараа гэгээнээр иргсэн байх болно буюу одоо нөгөө таны хүсэж байгаа юм чинь угаасаа ирсэн байх болно гэж тэгээд байна.
Тэгэхээр энэ дэр ингээд жоохон бодолтой байх хэрэгтэй шүү. Тэгээ дээр нь одоо таныг нөгөө хийх ёстой юм а хийгээч гэж юм ирээдүй чинь. Яагаад шантраад за энэ бүхнийг одоо яаж хийнэ одоо яамар чимтэй гэд ингээд гараад л зогсоод иж боломгүй байгаад байна гэж. За юу. Тэгэхээр тэрийг нөгөө нэг айгүй хийх ёстой юм ал цаг хугацаанд нь хийгээд тэгээд нөгөө давуулан биелүүлэх юм а давуулан биелүүлж сурах гэж шүү. За ирээдүй чинь давуулан биелүүлэх одоо нөгөө за яг төлөвлөгөө гаргачаал хүн төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаад амьдрал ингээл явж байгаа нь сайн л та. Тэгээ төлөвлөгөө ямар ч гэсэн төлөвлөгөөгөө унтраачихгүй те. За нэг ийм хийх ёстой шүү. За чи нэг 3 талах барих ёстой шүү гэдвэл тэр 3 талхаа барьж яадаг. Ийм л хүн байгаад байна. Тэгэхээр та 3 талах барих гээд төлөвлөгөө гаргацсан байсан ч гэсэн хин нэгэн за чи яг 3-ыг хийш юу гэд ингээд тушаал юм өгцөн байлаа гэж бодъё л да тий. Тэгэхээр та тэрнээс илүү 30-ыг гаргал да. 30-ыг ингээд барьчих юм бол таны амьдралын хэмнэл чинь маш гэгээнээр цаваа цойлгоноор нэр хүндтэйгээр өсөн өөрчлөгдөнө гэж байна. Таны нөгөө нэг хитрхи их тийм цаг хугацааг асар их тийм юугаар өнгөрөөгөө тэнийчлээд байгаа. Үр өгөөжгүй өнгөрөөгөөд байна гэдэг юм хэлээд байгаа юм. Тэгээд ягаад ч юм одоо нөгөө нэг ирээдүйд чинь ингэж хэлж байна. Таны нөгөө австо өгөөж шагналыг өрөөл бусд нь ингээд булаачаад байгаа юм шиг танд өөрт чинь мэдрэмж төрөөд та хоошоо суудсан хүн юм байна л та. Яг л адилхан яач хичээсэн, яг л адилхан үнэлэгддэггүй юм чинь би энэ зэргийн байхад болно гэд таныг хоошоо суудсан гэж хэлж шүү. За ирээдүйд чинь тэгэхээр тэгш шаардлагагүй гинэ. Тэгэхээр нөгөө нэг шударгаас ялдаг шүү дээ. Тийм учраас маш юм гэгэн болно л гэж танд хэлж шүү. За тэгэхээр нөгөө та тэрийг ингээд аягүй сайн бодороо. За тэгээд нөгөө нэг өстой жинхэнэ аривлан хэмнэлтээр яах вэ гэд би түрүүн хэлсэн шүү дээ тий. Гаргах юмаа гаргаараа тэгээд ялангуяа хайртай дотны хүмүүстэй гэр бүлтэй зарцуулах юмаа зарцуулаараа гэж хэлээд байгаа нь танд тэрнээс илүү өгөөж ирчээд та үнэхээр хүн нөгөө магнаа хагартал баярлна гэж байдаг шүү дээ тий. Магнаа хагартал баярлах юм байна. За юу. Өстой үнэхээр шүү. Үнэхээр магнаа хагарна. Тэгж их баярлна. Тэгж их бүх зүйлээ хийгээд үр өгөөжөө хүртсэн байх юм биш үү? За ирээдүйд. За тэгээд нөгөө та ам амьдрал дээрээ одоо буруу сонголт хийвээ. Буруу сонголт хийгээд үр зүрхээ сэмлүүлвэ гэж ирээдүйд чинь сануулж байна. Ирээдүйд танаас юу хүсэж байна гэхээр маш их зөв сонголт хийгээд зөв зөөлөн инээд баясгалтай халгаан цэнгэнтэй ирээрээ гэж. Магадгүй танд нэг 2-3 сонголт байгаа байх. Ажил карьерийн хувьд сурах уу, ажиллах уу, эсвэл энэ Монгол улстай амьдрах уу, нөгөө улс руу явах уу, тэр улс руу явах уу, тэндээ тэгж үлдэх үү гэдэг ч юм уу. Эсвэл нь одоо ямар ч байсан танд ингээд одоо магадгүй таны өр зүрхэнд ингээд одоо таны араас гүйж байгаа ч гэж хэлчихдэг ч юм уу мэдхгүй. Ямар ч гэсэн ингээд харилцаа холбоонд орё гэсэн ийм 3 юу сонголтч байхыг үгүйсэхгүй. Тэгэхээр дөө та хамгийн буруу сонголтоо хийчихвэ гэж. Тийм айгүй том анхааруулга байгаа шүү. За тэгэхээр нөгөө ямар сонголтоо хийхээ учир ухаанаа олохгүй байгаа болвол ховын уншлагаараа эндээс тодруулга авч болно. За юу. Тийм бэ. Танд бол яа харахгүй тийм их олон сонголт ирнэ. Гэхдээ та бурууг нь сонгов. Тэгээд нөгөө ингэж байна. Таны нөгөө санхүүгийн эрх чөлөө элдв бусын юмд ингээл хөрнө гэл тэгж байгаа шүү дээ тий. Тэгэхэд нөгөө хичээл зүтгэлээрээ хүрээрээ хүнийг тонгорч биш хичээл зүтгэлээрээ тэр тавилантай хүрээрээ тэхийн болвол ирээдүйд хүртэх үр өгөөж нь асар гэгэн байх болно гэж байна. За юу. Энийг аягүй сайн бодороо. За тэгээд нөгөө удам угсааныхаа настайчуудыг хүндэлж дээдэлж үр өгөөжөө хүртээх ёстой юм байна. Танд ингээд айгүй их тийм боломж болцоо бий болчихно. Тэгээд тэрэн дээр нөгөө нэг
өөрөөгөө хүртэх ёстой хүмүүс нь хүртэж чадахгүй, танаас нөгөө нэг баг зэргийн нэг тийм туслан дэмжлэг авах ёстой хүмүүс нь авч чадахгүй ингээд яваад авах юм биш үү за. Тэгээд нөгөө за ээжээ хүүн ухаантай амьдрнаа. За ээжээ охин ухаантай амьдрнаа. Дахиж таны санаа сэтгэлийг зовохгүй. Би ингэнэ гэд айгүй их ам гарсан мөртлөө тэрийгэ биелүүлж чадаагүй хүмүүс байна. Таны дотоо дундуур яваад чинь таны ижи ихч удмын нэг настай хүн айгүй их тийм гонигтай байна. Маш их тийм гонигтай. Тэгээ таны хизээч ингэж буруу зөрөө гэдэг юм уу эсвэл тавилан дотоо явна гэсэн төсөөлөл байгаагүй учраас буруу утгалаа өөрөө өөртөө өгж байгаа юм шиг тийм тавилан байна. Тэгээд нөгөө өөнийг ингээд нөгөө өршөөлуучлаа ирдэг юм уу? Зөв сайхан ярилцаж ойлголцдог юм уу те? Энийг ингээд аягүй сайхан зөв тийшин залаараа. Тэгээд таны ирээдүйд танд юу гэж амлаж яах нэгэ тэгэхээр штэ тий. Асар их тийм өөрөө өөртөө итгэл бүхнийг удирдахч байх тэр тавиланг. Одоо нөгөө шагналаа бусдад булаалгачдаг юм уу гэж хэлсэн штэ тий. Шагнал нь болохоор яг амьдрал дээр байдаг, ажил карьер дээр байдаг шагнал урамшуул байж болно заа юу. Эсвэл нь хүний тавилан дээр байдаг шагналаа бусдад алдсан хүн гэж би хэлнэ. Хүний тавилан дээр байдаг шагнал гэдэг нь болохоор сайн ханийн түшиг. За юу. Айгүй сайхан хайр дурлал, чин сэтгэл, их сайхан өр үнцийн бүтэн дүрэн явах тэр голомт, тэр бүх юмаа ингээд бусдад алдсан хүн гэж би хэлнэ за. Ийм хоёр тавилангаар одоо нөгөө бусдад ингээд алдсан хүмүүс юу яж байгаа байхгүй юу. Гэхдээ эний чинь болвол гавьяа шагналыг чинь ирээдүйд тэртээ тэргүй өөрөө тэрнээс ч илүү тавиланг олцсон байна гэж хэлж байна. Магадгүй нөгөө одоо өөрөөс чинь явсан, сарнсан, худлаа болсон тэр хүмүүс буцаж одоо ирнэ, уучлалтгүй нь. Өстө үнэхээр их тэр үед нь харин нөгөө тавилан заяа чинь тэгшэрсэн буюу одоо чи хийхээ хийж авахаа авцсан өөрийнхөө санаанд нийцсэн гал боломжтой болцсон, хань түшигтэй болцсон, эсвэл нь одоо нөгөө ажил карьер чинь тэгээ тэгшэрсэн үед яаж хандхаа айгүй сайн зөв бодоороо гэж байна. Тэгэл учиргүй тэгэл өөрийн чинь гомдооч тунаж явсан хүн ингээл нэг өршөөл уучлалт ирээл ингэнгүүт нь одоо нөгөө өөрийнхөө байгаа тэр тавилангаа одоо самрах гэж байгаа юм шиг ингээл нэг сэтгэл нь хөвөлзөж юу яагаад ах шаардлага байхгүй шүү гэж ирээдүйд чи хэлж шүү заа юу. Эсвэл үнэхээр юм байна. Тэгээд ирээдүйд чинь чамд нэг л юм дээр их буруутгах чинь. Өрөөл босод бүх тавилан ирээдүйд чамд өгнө гинэ, бүгдийг өгнө гэж байна. Хүчрхэг байдал, шагнал урамшуулал, тавилан заяа, тий хорвоогийн биелэг, хосгүй тавилан юу гэдгийг бүгдийг өгнө. Харин тэр нэг жилийн тэр нэг сайхан үрийг буцааж өгч дийлэхгүй нэ гэж байна. Тэр нь болохоор нөгөө өөрийн чинь юун дээр тавилан заяан дээр заавал байх ёстой байсан үр үндсийн тавилан гэж хэлчихээр юм биш үү за. Тэгээд нөгөө яах вэ? Ирээдүй ингээд бодит байдлыг эргэн хараад ирээдүгээс ингэж шилж байгаа ч гэсэн тэр цаг хугацааг нөгөө юу яахгүй юм байна л да. Цаг хугацааг буцааж болохгүй. Эн чинь нөгөө ертөнцийн жам учраас уг нь нөгөө хүн алдаа оноогоо дэнслүүл юу ячдаг штэ тий. Алдаа оноогоо дэнслэх юм болвол буцаачч болдог болвол уг нь их хүн болгонд их гэрэлдэг игээдээ сайн сайхан явах байсан баг.
Гэхдээ нөгөө нэг тэр өнгөрсөн бүх цаг хугацааг эргүүлж болохгүй учраас тэрийг л өгч чадахгүй нэ л гэж хэлж байна. Тэгэхээр тэр нэг юуг одоо нөгөө баймгүй болцсон гэж юм тэр нөгөө төр чадаагүй үндэсч байх юм уу? Тэр тавиланг л өгч дийлэхгүй гэж байгаа. Тэгэхээр тэр нь болохоор одоо нөгөө та бүхний маань сайхан хань ижил одоо ингээд хань ижлээ алдсан барьсан тийм хүмүүс ч бас ингээд сонсч л байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр сайхан хань чинь одоо ингээд буцаагаад дэрэгчин байлгаж чадахгүй ч гэсэн тэгээд ямар ч байсан бүх тавилан өгөн тэр сайхан үрээс бусдыг өгч дийлэхгүй нэ гэж хэлж байна. Тэгэхээр тэр сайхан ханийн төшиг мөшиг одоо тэр нэг юм мэлмэрсэн их хүний за тэгээд тэрнээс бусдыг нь ирээдүйд бий болгосон өгсөн гэрэлтүүлсэн байна гинэ. За тэгээд нөгөө нэг та бүхэн маань юу яах ёстой юм бэ шүү. За хорвоо ингээд нөгөө бүх юм гэгэн тавилан өгөөд байгаа шүү дээ тий. Гэхдээ нөгөө дотоо бити ухаараач гэж байна. Маш их тийм хатуу тавилан туулаад гарцсан байж ээж яагаад ухаантай амьдарч чадахгүй байгаа юм бэ? Яагаад нэг тийм за гайгүй л өнгөрцөн дөө. За бис нэг тийм муу мэдээ аавна гэж ятал. Тэгээ тэр муу мэдээ нь болохоор нөгөө асар гэгэнээр ингээд гайгүй одоо энэ хорвоо дээр одоо чи баг өгөөчих юм байна штэ гэд ингээд хилцэн тийм тавилан сонсцсон байжгаад тэр тавилан болохоор нөгөө маш эргээр за энэ гайгүй байсан юм байна. За одоо бүгдээрээ энийг ингээд ажиглаад явъя те, ингээ те гэд ингээд өөрт чинь хэлсэн юм шиг байгаа байхгүй юу. Тэгэхээр тэрийг тэгж анхааруулга болгож хэлээд өөрийг чинь одоо хүмүүн заяата төгс дүүрэн тэгш дүүрэн яваасаа уучин ухаантай байгаасаа гэд ингээд сануулга өгчөөд байхад нь тэрийг ингээд яагаад бүрэн дүүрнээр нь хүлээж авахгүй байгаа юм бэ гэж хэлээд байгаа байхгүй юу. Тогтоосон штэ, торгоосон штэ. Тэгээд дэлгэрүүлэх тавилан чинийх штэ гэд ингээд хэлээд байхад нь өөрөө нөгөө нэг юм гомдлоо нэрсээр л байх юм. Тэгээд нөгөө элдв бусын надад юу ч хамаагүй одоо тэгээл намайг бүх юм ингээд хорвоо дэлхийн намайг орхисон штэ ч гэдэг юм уу. Одоо ингээд нэг тиймэрхүү гомдол ингэж тонирхол нэрээд ингээд яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр ирээдүйд чинь чамд юу гэж хэлж байгаа гэхээр тэг шаардлагагүй гэж байна. Одоо нэг үгээр хэлбэл чиний хийж байгаа одоо энэ үйлдэл чинь одоо өрөөл бусдыг ингэж их гуняаж туняаж яаг гинэ. Чамайг ухаарахгүй байна, тэнүүн байхгүй байна гэд ингээд өрөөл бусдыг ингэж унтраагаад өрөөл бус нь дахиад нэг өрөөл бусдыг унтраадаг ийм нэг юм буруу циклд орчоод байгаа юм байна. За юу, ирээдүйд чинь чамайг энийг засчаад ирээрээ гэж байна. За энийг засчаад ирээрээ тхиим болвол тэгээд бүх юм чинь гэрэлтэй гэгээтэй байна гэж байна. Тэгээд одоо нөгөө хайртай дотны хүнээ алдсан, гонсон өстө жинхэнэ зүрхэндээ утга шаалгацсан гэдэг шиг л тиймэрхүү утга дөрүүлсэн тиймэрхүү хүмүүс ингээд сонсож байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө тэр их гансарлаа зүгээр л ардаа орхичих гинэ. Тэхийн болвол одоо өөрөө өөрийг чинь ямар ч тэмцэлтэй байхгүйгээр ингээд гэрэлтүүлж чадна гэж хэлж байна. Тэгэхээр нөгөө хорвоо надад ингээд сонсоогүй, надад одоо зөвхөн тэр тавилан л хэрэгтэй байсан. Тэгэхэд ерөөсөө сонсоогүй гэд ингээд таныг их гоморхож байгаа гинэ. Тэгэхээр тэр гоморхлоо одоо болооч гэж байна. Тэр гоморхлоо болооч. Тэгээд бүх юма шинээр эхлүүлээч гэдэг юм хэлээд байна. Яагаад шинэ эхлэлээс айгаад байгаа юм гинэ? Та шинэ эхлэлээс айдаг, шинэ орчноос айдаг. Үйлдэл хийхээсээ ч айдаг хүн юм байна. Тэг хэрэггүй гэж. Шинэ эхлэл танд шинэ амжилт авчирна гэж ирээдүйд чинь хэлж шүү. За юу? Үнэхээр шүү. Энэ яа харахгүй тэгж хэлж байна. Их сайхан хамтын ажиллагаа, хамтын нөхөрлөл. Тэгээд танд ингээл зөндөө л олон удаа нэг ингээд өгөөч, тэгээд өгөөч гэл ингээл захаас юм ч юм уу одоо мэдхгүй. Тэгээд ямар ч байсан таны юу сонирдох үйлэнд чинь уг нь зөндөө л хэлсэн юм байна. Одоо тэр нь одоо юу гэсэн үг вэ гэхээр шүү дээ тий. Та нөгөө бүх тавилан заяагаа ингэж болохгүй, тэгж болохгүй, ингээч, тэгээч, тэгээд өгөөч гэд зөндөө их сонссон байж за юу. Тэрэн дээрээ ерөөсөө үйлдэл гаргаагүй хүн байх шүү. За юу.
хизээч үйлдэл гаргаагүй юм бэ. Тэгээд уг нь ингэж болохгүй шүү. Ингээд өгөөч, тэгээд өгөөч, ийм байгаад өгөөч гэл ингээл энийгээ тэгчих, тэрийгээ тэгчих гэл ингээл хэлээд байхад нь тэрийг ингээд сонсож хүлээж авч биежүүлэх ёстой шүү гэж шүү. За. Хорвоо дэлхий болвол яа харахгүй танд бол хосгүй тавиланг олгоод явж байгаа гэж шүү. За. Тэгээд их гигийн байгаараа. Маш их зүйлийг одоо сайхан аз жаргалтай халуун дулаан гэр бүл өстой нэрээ дэндүү их үлийг өгнө. За юу, аз жаргалыг өгнө. Дэлгэрэн цэцгэлнэ. Зүрх сэтгэлийн шархаа мартна. Тэгэд ягаад ч юм энэ төр нэг тийм гуниг гансрал үтцсэн нэг тийм хүн сонсож байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө тэр чин зүгээр л төр зүрийн асуудал шүү гэж өөрт чинь хэлээд байна. Шинэ ихтэлтэй нүүр тулаа гэж юм. Зүгээр ягаад шинээр эхлэн гэхээсээ айгаад байгаа мó эсвэл одоо шинээр эхэлж чадахгүй би одоо ингээд л дуусчлаа гэж бодож байгаа хүмүүс сонсоод байгаа байхгүй юу? Эн чинь үгүй шүү дээ та бүхэн маань энийг ингээд аюу сайхан хорвоо дэлхий танд хосгүй жаргал илгээнэ гэж байна. Нэрээ шүү. Ирээдүйд чинь одоо яа харахгүй тэгж өөрт чинь тэгж бол хэлж байна. Тэгэхээр энийг ингээд нэг юм зөв талаас нь зөв тийш нь заалж засаад ингээд аваад яваадхаа гэж би өөрөөс чинь баг гуйж шүү. За тэгээд бити нөгөө энэ дээр нэг юм онцгой хүн сонсож байгаа байхгүй юу? Онцгой хүн гэдэг нь болохоор нөгөө уул толгод уул ус юутай их ярилцдаг, хөөрөлцдөг. Тэгээд тэгснээс хоошоо өөрөө өөрийнх нь амьдрал дээшилсэн юм шиг тийм хүн сонсож байна. Энэ бол яа харахгүй шүү. Тавилан заяагаа хийлгцсэн юм шиг. Одоо ийм бай шүү. Ингэрээ тэгэрээ энийг засуулаараа ингэрээ гэл ингээл одоо хүмүүсээс бол зөндөл сонсч л байгаа хэл та одоо ингээл зөндөл олон ийм юу уншлага байгаа зөндөл олон үсдэг хардаг хүн байгаа тий. Тэгээ тэндээс ингээд нөгөө үг сонссон хүн тэрийг ингээд хэрэгжүүлээд эхэлж байгаа хүмүүс бас сонсож ин заа юм. Тэгсэн чинь тэрийг хорвоо дэлхий аягүй сайхан сонсч хүлээж авч байгаа. Тэгэхээр би нэг яагаад онцгой хүн сонсож ийн гэдэг нь болохоор магадгүй нөгөө юу яжиж магадгүй одоо миний хэлсэн ямиг хэрэгжүүлж явдаг хүн сонсчиж магадгүй. За нэр ингэж болохгүй гэсэн тий. Тэгээд тэрийг зөрчичөөд энийг одоо ингэчдэг байж дээ яана би одоо ингэ зөрчичлөө штэ ч гэдэг юм уу те. Тэгж бодоод тэргээ засан залах гэж хичээж байгаа хүмүүс сонсож байгаа байхгүй юу. Энэ бол үст нь яа харахгүй байна. Тэгэхээр энэ нь бол ингээд хорвоо дэлхий чиний тавилагчийн сонссон учраас их сайхан гэрэлтэй гэгээтэй байгаараа гэж би бол хэлнэ. Маш их аз жаргал гэрэл гэгээ ирсэн байх болно. Гэхдээ нөгөө одоо өөрчлөлт шинжлэлтээс их жоохон имээдэг хүмүүс, имээдэг төрлийн тийм хүмүүс сонсож байна. За тэгээд нөгөө энд нөгөө нэг юм найз нөхдөдтэй холбоотой одоо өр үндэс гэдэг юм уу, өрөөл бусдна гэдэг юм уу, эсвэл өөрөө ч гэдэг юм одоо ингээд найз нөхөд хамтрал хүрээлэл дундаа нөгөө үзэмж муу тэгэл одоо үзэмж муу гэхээсээ илүү одоо нөгөө жоох нэр хүнд мутаач гэдэг юм уу те эсвэл одоо нэг юм хамт олонны дунд ингээд жигдээд байдаг ч юм уу тиймэрхүү хүмүүст эрэг хандаараа гэж тийм мессежийг хинчин ирээдүгөөс чинь хэлж шүү. За тийм хүмүүст их эрэг ханд. Тэр нь чамд нөгөө юутай таацаж үлднэ гэж байна. Тэгэхгүй бол нөгөө нэг энэ нь болохоор хүчрэх хүний өмнө одоо нөгөө юу яагаад үйлчлээд хүчрэх бус хүний өмнө юу хатуурхаж болохгүй шүү л гэсэн үг шүү. За тэгэхээр айгүй сайхан алхсан мөрөө юу яагаад үзэрээ. Эргэж хараад үзэрээ гэж хэлэх гээд шүү. За тэгээд нөгөө нэг альва амьдралын бүх юм ингээл туулаад ингээл үзэл явж байгаа боловч ерөөсөө амьдралд шантраагүй бүх зүйлээ хийж байгаа тийм хүмүүс байна. Энд чинь болоод өстой утахгүй өр өгөөж өстой үнэхээр дүүлэн ниснэ гэж байна. Ирээдүйд чинь заа юу. Үнэхээр шонхор шувуу шиг хүчтэй ирэмгий дүүлэн ниснэ. Одоо өөрөө өөрт чинь тийм их гигэн зүйлийг одоо ирээдүйд хэлж шүү. За тэгэхээр ингээд маш их тийм сайхан юм байна. Хамгийн гол нь тэгээ зарим хүмүүсийн хувьд болохоор нь шүү дээ те. Үнэхээр хий бүтээ игээд бүх юма бэлтцсэн. Тэгтээ эхлүүлэхгүй байна гинэ. Ирээдүйд чинь энэ чинь асар их буруу байна. Эхлүүлээч гэж хэлж дээ. Тэгээд за
би одоо энэ дэмий юм сонгочвоо, дэмий юм хийчвөө, шаал дэмий тэгжихаар тэгдэг байж гээд ингээд юундаа ингээд юу яа гуниглаа суугаад иж болохгүй гэдэг юм хэлж байна. За юу. За тэгээд энэ дээр бас нөгөө нэг тэнгэр болсон хүмүүсээ эргий тойрий гэдэг бодолтой хүмүүс бас сонсоод байна. Тэгэхээр нөгөө өөрийг чинь дураараа бити тийм тавилан хийгэрээ гэж байна. Дураараа бити тийм тавилан хийгэрээ гэдэг нь болохоор одоо юм гэдэг учиртай шүү гэдэг сануулгыг өгж шүү заа юу. Тэгэхээр хизээн яаж очих вэ? Юу бэлдэж очих вэ те? Яах ёстой юм гэдэг бүх юмаа ингээд аюул сайхан бодороо гэж байна. За тэгээд өөрөө өөрийгөө их сайхан нөгөө би түрүүнээс хойш хэллээ одоо нөгөө ингэрээ тэгэрээ имнэрээ домнороо ийм байш үү тийм байш үү гэж хэлсэн байх те. Тэгэхээр яа харахгүй ч өөрөө өөрийгөө эмнэж хайрлах ёстой хүмүүс бас байгаад байна тий. Өөрөө л бусдад тусламж дэмжлэг болох ёстой хүмүүс байгаад байна. Тэгжээж өстой өнөхөр дэлгэр заяатай гэрэлтэн гэж байна. Тэгээд одоо нөгөө энэ юмыг сонсож байгаа хүмүүс маань хизээч бити нөгөө юуг бити эс оршихуй ертөнцөөр багшиг оролтоороо гэдэг юмыг л баг хэлчих гээд шүү за. Тэгэхгүй бол нөгөө үйл тавилангийн даахгүй байж эс оршихуй ертөнцийн тавилангаар оролцох юм бол өөрөө нөгөө нэг юу болчих гээд байна. За өстой үнэхээр гайхалтай. За тэгээд ирээдүйд нь шүү дээ тий. Өөрт чинь нэг л юм их онцгойлон их юу яж байна. Одоо чи болохоор өөрөө өөртөө итгэхгүй гонигтай юутай ингээд нөгөөдөгцсөн юм шиг байгаад байна. Юу хүснэ тэр бүх юмаа хий гинэ. Гэрэлтүүл халиг цалиг өстой гэгэн гэгэрэлтэй бай гэж байна. Тэгээд маш их тийм өстой айгүй их гэрэлтнэ. Өстой үнэхээр хүн болгон өөрөө чинь ингэж гайхаж бишрэн за юу. Үнэхээр гайхалтай. Тийм зүйлийг ирээдүйн амлаж гэн ирээдүйд тийм байх юм байна гинэ. Тэгээд нөгөө өөрөө өөрийг чинь ингэж шүү за. Одоо нөгөө жоохон бүдүүн парк эмэгтэй хүмүүс сонсож байгаа бол эрэгтэйлэг бити бай гинэ. Эрэгтэй хувцс өмсдөг ийм бүдүүн парк элдв бусын өөрөө өөрийгөө гоёж годож мэддэггүй те. Ингээл нэг тиймэрхүү байгаад байдаг. Эрэгтэй хүмүүс сонсож байгаа бол эр хүн шиг бус нэг тийм хоёрын хооронд үг яриа хилдэг ярьдаг ийм байдлаа одоо болж хэрэгтэй шүү гэж байна. Эр хүн шиг эр хүн ноён нуруу шиг ноён нуруу байж гэгээ гэрэлтэй явна гэж байна. Тэгээд нөгөө нэг бусдад болохоор штэ те бити нөгөө ийм сонин бити хэлжээ. Одоо юу гэхээр чиний шийдвэрийг хүлээж байгаа хүмүүс төр штэ те. За тэгсэн ч яах вэ гэдэг ч юм уу. Тиймэрхүү тавилан гизэж бити хэлжээ заа юу. Тэгсэн чи яах вэ гэхээр нөгөө хүмүүс чинь гайхчихж байгаа байхгүй юу? За яг тэх юм болов тэхгүй юм болов гэд ингээд эргэлзээ төрүүлдэг гинэ. Яг хувь тавилан дээрээ ч бас чи тэгж эргэлзээ төрүүлдэг. За яасан ч яах вэ? Тэгсэн ч яах вэ? Ингэсэн ч яах вэ? Ингээгүй ч яах вэ? Тэгмээр байгаа л тэг үгүй бол үгүй. Ийм байр суурьтай байж сур гэж юм за. Тэгэхээр нөгөө аюу сайхан өөрөө өөртөө ингээд нэг жоохон дүгнэлт маягийн юм хийгээд бодоорой. Өөрөө өөрийг чинь одоо нөгөө хосын хорвоо штэ тий. Тэгэхээр нөгөө юу л хэлчих гээд байна. 2 дугаар суугийн юм хэлчих гээд байна. Эмхтэн эрийн төшгтэй эрэгтэй нэмийн төшгтэй тий. Би бинийг ойлгодог, учиртай уулздаг, тэрвэрдэг, үнсдэг тий. Их юм халамж дүрэн байгаа чи. Одоо нэг тийм би биенийхээ халуун дулаан энергийг мэдрээч гэж байна. За тэгээд халуун дулаан энергийг мэдрэнэ гэдэг юмыг одоо надаар хэлүүлдэг үү? Та бүхэн маань
одоо мэдж байгаа байлгүй те одоо насан турсан хүмүүс байна да тий түүнээс ч одоо би нэг заавал за халуун талаа энерги гэдэг чи одоо инхийг хэлж байгаа тхийг хэлж байгаа гэж хэлэх шаардлагагүй байх шүү заа юу. Тэгэхээр ингээд аюул сайн бодороо. За тэгээд энд одоо нэг тийм ягаад ч юм тийм эрийн гомдолтой эрэгтэй хүмүүс сонсож байгаа бол эмийн гомдолтой тийм хүмүүс байна. Одоо өөрөө өөрөөс чинь одоо нөгөө маш их юм бүх зүйлийг ингээд өгч чадахгүй ч гэсэн чиний төлөө бүгдийг хийнэ гэж яхад нь тэрийг өшөөсөн тиймэрхүү тавилган байгаад байгаа юм байна. Тэгээд тэрний гомдол болвол чиний амьдралын балансыг ерөнхийдөө жоохон алдагдуулсан гэж. Нэг алхмын өмнө азгүйт ч ундаг нь болохоор энэ хүний гомдолтой холбоотой юм байна шүү. За. Тэгэхээр энэ дээр ингээд нөгөө нэг магадгүй нөгөө нэг шаардлагатай бол хувийн уншлага авахаар энэ бүр илүү тодорч гарах байх заа юу. За тэгээд нөгөө нэг хүний амьдрал биш үү те. Урт юм шиг хэрнээ их богинохон шүү. Элсэн цаг шиг энэ амьдрал дээр их сайхан тийм инрэлтэй өвөөжтөө гэрэл гээгээтэй сайн сайхан яваараа гэдэг юмыг хэлье. За тэгээд дээр нь одоо нөгөө ирээдүйд чинь штэ тий. Одоо чамааг бол ингээд асар их тийм сайн хамгийн сайнараа хамгаалж байгаа гинэ. Хамгийн сайнараа хамгаалж байгаа. Чамд гэрэл гээгээтэй бүх юмыг бэлдсэн байгаа гэж байна. Хамгийн гол нь чи өөрөө өөрийгөө инэр тэгээд өрөөлийн юм хатуурхал юм бити хүлээгээд байгаа ч тэ гэж байна. Одоо нөгөө элдв бусын одоо занал зөвхөл өстой нэрээ чамааг өстой инхий чаарна ингийн тийг нь одоо баг худалчунд зүрхий чин зогсоон чи өстой яг чи ер нь чам шиг хүн ер нь яг чарваад амьдрдаг байна манаж гэдэг юм өстой айгуу тийм хүний амьдрал дээр байж бол хамгийн хатуурхлыг ингээд сонссон байна гинэ. Тэгэхээр тэрийг ингээд нөгөө нэг юу яах хэрэгтэй. Засуулах хэрэгтэй, салгуулах хэрэгтэй. Тэгжээж одоо гэрэл гээгээтэй амьдрна. Одоо нөгөө хүний үр зүрхийг хамгийн их өмөлчөөд чи яаж ингэж ингийн амьдарч чадж байна гэд юу өөрт чинь хатуурхдаг тийм хатуу тавилан байдгийн биш үү за. Чи миний амьдралын хамгийн үн цэнтэй зүйлийг устгасан өгөөдүүлсэн ч гэдэг юм уу? Эсвэл нь одоо нөгөө чи миний амьдралын хамгийн үн цэнтэй зүйлийг өөрөө устгачаад яаж намайг гэгээн төвшин бэ гэж хэлж чадж байна гэсэн гомдолтой тийм хүмүүс сонсож байна заа юу. Тэгэхээр одоо энийг нөгөө нэг шаардлагатай бол та нар маань хувийн уншлагаараа авчираа за яа харахгүй нэг тийм айхтар тийм хатуу юу гарч иш үү заа юу. Тэгэхээр энийг нөгөө нэг би олны нөгөө нэг ийм уншлаган дээр энэ нэгсэн үг байхгүй юу тэр нэгсэн үг байхгүй юу гэдээ би ингээд хамгийн сайнараа нэг хүчлэн хэлэх боломжгүй. Яагаад гэвэл энэ нөгөө хувийн уншлага биш учраас хэрвээ хувийн уншлага авах юм бол би зүгээрс бэггүй ингээд хэлцдэг шүү заа юу. Тэгээд нөгөө хатуу бөгөөд үнэн үгийг сонсож чадах хүмүүс нь хувийн уншлага аваараа гэж би бас давхар хэлчмээр санагдчихэ шүү заа. Тэгэхгүй бол нөгөө нэг өөрөө өөрийгөө зөвтгдөг би гэдэг хүнээс үг сонсож чаддаггүй. Тэгээд нөгөө нэг иймэрхүү хүмүүс сонсох юм бол зүгээр юу яа яшигда те би юунтэй тэгж юу ядаргаа болоод юу хөв тэгээд нөгөө хувийн уншлага авахаар ингэж хандах юм бол юу яадаг шүү. За нэгээс за 3-4 хоног хүлээгдчихдэг шүү. За юу тэрийг л би айгуу сайхан та нараас ингэж гуйж байгаа шүү. За юу тэгэд яа харахгүй нэг тийм юм байна. Тиймэрхүү юм байна шүү. За тэгэхээр нөгөө нэг айгуу сайхан бодож болгооч ингэж яваарай. Тэгээд өөрөө өөрийн чинь ингээд хамгийн их хатуурхаж байгаа тавилан дээр одоо өөрөө өөрийгөө хамгаалалтаа ингээд байх ёстой шүү гэж хэлэх гээд шүү. За тэгээд нөгөө би одоо нөгөө 3 дугаар группийн уншлага дээр нэг жоохон юу яарч хашгил боллоо. Тэгээд нөгөө юу яах гээд нэг чухал гинтийн ажил гарчлаа манайхаа. Тэгээд өршөөгөөрэй. Тэгээд дараагийнхаа нөгөө сонирхолтой бичлэгээр содон уншлагаар те ингээд эргээд уулзъя гэж хэлэх гээд шүү. За тэгээд та бүхэн маань тэгээд нөгөө за юу яах гэж байна? Одоо биш үү те нэг 4 сарын төлөвлөгөө за 3 сарын төлөвлөгөө гаргацсан хүмүүс байгаад байгаа байхгүй юу? 3 сарын төлөвлөгөө шүү заа юу. Тэгэхээр 3 сарда би ингэн гэд одоо би нисэн одоо ингэж нисгэж байгаа, тэгж нисгэж байгаа, ингэж байгаа, тэгж байгаа гэд ингээд матгүй гадаад орныг зэрэг гэж байгаа тиймэрхүү хүмүүс байгаа бол зайлшгүй нөгөө намайг одоо ингээд юу яа гэсэн юм нислэг хийн гэсэн юм гэдэг ч юм уу те яг нэг тийм онцгойлон гарсан юм хэлээд нөгөө хувийн уншлага аваараа гэж би хүсэх гээд байгаа юм. Яа харахгүй энэ дээр 3 сарын төлөвлөгөө гаргацсан хүн байна. За би ойрын 3 сарда нэг юм минтэй, тэгчэндээ, ингэчэндээ гэд. Ерөнхийдөө төлөвлөгөөгөө их буруу өдөр, буруу зүгтэл ингэж ихлүүлж байгаа л хүн гэж би хэлэх гээд шүү. За
Тэгэхээр энийг ингээд нөгөө нэг аягүй сайн юу ягаарай, бодоорой. За тэгээд нэг иймэрхүү юмнууд гарч ин да хүүхдүүд минь. Тэгээд юу яа да. Дараагийн уншлагаараа уулзъя. Тэгээд энэ хүртэл сонссон та бүхэндээ үнэхээр маш их баярлалаа.